Орон төрийн үзэгчдээ, за өнөөдөр Мягмар гарэг Улаанбаатар хотод 18 цаг 35 минут 20 цаг 35 минут болж байна. За ингээд бид ээлжид хилцүүлгээ үзэгч тавханд хүрэхэд бэлэн болоод байгаа. Манай өнөөдрийн сэдв бол шүүхийн шинжилэл ба шүүгчдийн ёс зүй гэсэн энэ сэдвийн дор үзэгчдэд хүрнэ. Нөхцөл байдлаа холбогдуулан бид зочдтойгоо онлайнаар холбогдож байгаа. За зочдтой танилцуулахаас өмнө зочдтойхон товч намтартай эхлээд танилцъя. Намжилтуугийн чадраа бал Монгол улсын Говьяат хуульч шудраг төрийн төлөө төрийн бус байгуулгын тэргүүн. Бямбасрынгийн энх хамглан олон улсын харилцаа улсын хурлын гишүүн. Цэндийн сандаг очир философч нийгмийн ухааны багш улсын хурлын гишүүн. Эрдэнэ элгийн Эрдэнэ жамын хуульч нийслэлийн Монгол ардын хувьсгалт намын хорооны дарга. Тордан гам болт эдийн засгч мэрэгжилтэй Алтан Дорнод хязгаарлагдмал хариуцлагатай компанийн ерөнхий захирал төлөөлөл удирдах зөвлөлийн дарга. Дамдын сөрөнгийн дамдын од хуульч нийслэлийн эрүү иргэний иргэн давж залдах шатны шүүхэнд дэрэгдэх ахмтын зөвлөлийн тэргүүн. За эдгээр оролцогчтойгоор өнөөдрийн хилцүүлэг үзэгч таахын 50 минутын хугацаанд үргэлжлэн хөрнө. За ингээд оролцогчтойгоо холбогдъё. За сайн байцгаана уу та бүхэнд энэ орой мэндийг хүргэе. За сүүлийн үед шүүхтэй холбоотой, шүүгчтэй холбоотой асуудлууд бас нэлээд их гарч боллоо. За ялангуяа шүүгчд ёс зүйн асуудалд холбогдсон бичлэг задарснаас хахгуулаад, за шүүгчдийн гаргаж байгаа үйлдэл, сүүлийн үед шүүгчд мөнгө авж байгаа гэдэг юм асуудал. Тэгээ 3 сарын нэгнээс шүүхийн шинжилсэн хууль үйлчлээд эхэлчихсэн энэ үйл явдалтай холбоотойгоор асуудлууд бас өрнөж эхэлж байна. Тэгэхээр яг энэ асуудлуудаас эхлэе гэж бодож байна л да. Өнөөдөр улсын хурлын гишүүд, за тодорхой жилбэл одоо яг энэ нэвтрүүлэгт оролцож байгаа эрхэм гишүүд 2 гишүүн багш үг байна. За бас шүүхийн асуудлаар нэлээд тодорхой байр суурь илэрхийлэх шиг боллоо. За тэгвэл яг энэ асуудлаас нь эхлэе гэж бодож байна. Энх хамглан гишүүнээс өнөөдрийн мэдгэлтэй холбоотойгоор асуудлыг шүүгчтэй холбоотой ямар асуудлууд хамгийн түрүү шийдэгдэх ёстой юм бэ гэдэг зүйлээс нь эхлэе. За Монгол улсын сонсогдож байна үү те? Аха. Монгол улсын их хурлаас үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан. Тэгэхээр үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт бол хүний эрх хэрэгчлөө шударга шүүхээр шүүлэгдэг байх ёстой энэ зарчмыг одоо гол үдрлэгээ болгосон. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотойгоор шүүхийн шинжилгээний нэмэлт өөрчлөлтийг шүүхийн шинжилгээний тухай хуулийг батлан гаргасан 3 сарын 1-ээс эхлэн мөрдөн. За энэтэй холбоотойгоор шүүгч шүүхийн байгууллагад ажиллаж байгаа зарим ёс зүйн шүүгчд байна. Шүүх хараат бус байдал дадагдсан байна. Хонгилын шүүгчнэр байна гэдэг асуудал бэрэгддэг юм аа. Тэгээ энэ асуудал бол зөвхөн бид нар ярьдаг биш, хэвлэл мэдээллийн хэрэгслэр ярьдаг, иргэд олон түмэн шүүмжилдэг ийм асуудлууд бол байгаа. За энийг өнөөдөр бид нар бас хөндөж тавьсан. Ягаад гэхээр шүүхийн шинжилгээний тухай хууль хэрэгжиж эхэлж байгаа энэ цаг үед бас нэр бүхий шүүгчд тодорхой хэмжээгээр бас мөнгө төрхтэй холбогдсон. Ялангуяа хэргийг урдчил төлбөлдөг, тэр төлөвснийхаа дагуу шүүдэг, тэр шүүснийхаа дагуу зарим хүмүүсийг хэрэгээс мултгалдаг, зарим хүмүүсийг ял өгдөг ийм асуудал яригдаж байгаа. Тэгэхээр Монголд нэг л зүйл байна л да. Ардчилсан Монгол орнд бид нар өнөөдөр шүүхийн өмнө бүх хүн, бүх иргэд тэгш хэрэгтэй байх хэрэгтэй. Энэ тэгш хэрэгийн зарчим алдагдаад ирэх юм бол бид нар ардчлалын тухай ярих утгагүй, шударга шүүхийн тухай ярих утгагүй болчих. Энэ нөхцөл байдлын үүднээс бид нар өнөөдөр бол нөхцөл байдлуудыг бас ярилаа. Энтэй холбоотойгоор бас тодорхой хэмжээний албан тушаалтнууд оролцсон. За мөнгө өгч авалтсан бичлэг болоод, за холбоотой байгаа хувийн харилцаа тогтоосон энэ нөхцөл байдлууд нь бол хэвэл олон нийтийн хэрэгслэр бол гарсаар байна. Тэгэхээр энийг бол бид нар бас нэг зүйл болохгүй болвол зарим тохиолдолд хүний бизнесийн хүртэл дээрмддэг ийм нөхцөл байдал гарч ийна гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ шударга шүүгийг бий болгох асуудал дээр бол гишүүд бас улсын хурлын дарганы захирамжаар ажлын хэсэг байгуулж энэ хууль хяналтын байгууллагуудыг энэ дээр анхаарлаа хандуулж нэг талд нь гаргаж шийдэж өгөөч гэж ингэж хүсэж байгаа юм аа. Тэгэхээр ямар ч байсан өнөөдөр бид энэ шүүхийн шинжилгээний асуудлаар өнөөдөр бас тодорхой хэмжээгээр хэвэл олон нийтийн байгууллагад хандсан гэдгийг бас та бүхэнд хэлхэн зүйтэй баха. Яалтчгүй энэ дээр бол бас нэлээд олон шүүгчнэр шүүхийн байгууллагад ажиллаж байгаа ийм албан хаагчид холбогдсон байгааг бид нар бас дурдсан юм аа.
За баярлалаа. Тэгэхээр сая энх хамгийн гишүүний ярианд дурддагдж байна л да. Бизнесээ дээрэмдүүлдэг гэдэг. Тэгэхээр яг энэ асуудалтай холбоотойгоор одоо Алтан Дорнод Монголын захирал Гамболт та бол яг энийг бас боддоор илэрхийлдэг. Тухайлбал тухайн үеийн ерхий прокурорын ерхий прокурор түүний дүү гэх хүмүүс одоо танаас их хэмжээний мөнгө авсан. Энэ асуудал шүүхээр яаж шийдэгдсэн талаар та бас бидэнд хэлж өгөхгүй юу? Ер нь шийдэгдсэн үгүй юу? Яг энэ бизнесийг булаадаг ийм хонгил шүүх эрх мэдэл хууль хяналтын байгууллага оролцсон үйл явдлуудын бодит жишээ нь бол та болчиход байгаа шүү дээ. За сайн байцгаана уу? Бүгдэнд нь энэ өдрийн энэ оройн мэндийг хүргэе. За мэдээж хэрэг энэ бол нэгэн өргөн цар хүрээтэй. Сүүлийн манай өнгөрсөн 30 жилийн одоо өнгөрсөн цаг одоо хугацаатай яг харьцуулж ярих юм бол мэдээж хэрэг яг онлын хувьд шүүх хууль хяналтын байгууллага онлын хувьд бол хараат бус гэж байдаг. А гэлээ хэдий ч өнөөдөр ард иргэдийн дунд санал асуулга хийгээд шалгах юм бол магадгүй зүгээр 99% нь ард иргэдийн бол шүүх хуулийн хяналтын байгуул шудраг болон хараат бус биш гэж санал бол үрдүн гарах бах. За энэний нэг том баталгаа нь бол бид нар олон улсын аль бие усны одоо эренблэлэр индексээр бол шүүхийн хараат бус байдал алдагдсан гэдгээр бол дэлхийн одоо 120 хэдхэн улсад одоогийн байдлаар жагсаж байгаа. А авилгалын индексээр манайх чинь бас нэг 106 оноо 116 дугаар буюу бас нэлээд муу үзүүлэлттэй явж байгаа дэлхийн одоо 140 хэдэн орны одоо судалгаан дээр. За ингээд аваад үзэх юм бол олон улсын зүгээс хийсэн бай, ард иргэдийн зүгээс байсан ч бай. Энэ бол өөрөө их том одоо анхаарлын асуудал байгаа. За миний хувь зүгээр болж исэн үйл процессыг би одоо олон нийтэд бас дэлгэж исэн. Энэ хэрэг одоо үндсэндээ дөрөвдөгч жилдээ ороод одоо хэрэгсэхгүй одоо гинт хэргийн бүрдтгүнгүй байна гэсэн ийм одоо эрүүл одоо наа захын хууль эрх зүйн ойлголтгүй хүнч одоо гайхахаар ийм дүгнэлтийг манай прокурорын байгууллага гаргадаг. За авилгалтаа тэмцэх газрын мөрдөгчнөр хэдий ажиллаа одоо нэгтэлтэй сайн хийм тэгэхээр тэр бол одоо солигддаг тэр мөрдөн байцаагчийн одоо та захиалагчд нийцсэн хэлбрээр мөрдөлтийг явуулах ёстой гэдэг байдлаар энэ өөрөө хэрэг буцаж одоо утга агуулга муутай үндслэл муутай баримтуудаар баяжуулж энийг одоо хэрэгсгүй болгох тал руу явна. А гэлээ хэдий ч гэсэн энэ өөрөө бол одоо хөдөлшгүй их том одоо бүр төлбөрийн баримттай банкны бүр хуулахтай ийм баримтыг л одоо намайг шоронд суулгаж байгаад ингэж дээрэмдсэн шүү дээ гэж олон нийт яриад ингэж яхац одоо ийм одоо улаан цай хэрэг шийдэгдэхгүй байгаа гэдэг бол өөрөө Монгол улсад шудраг ёс энгийн иргэдэд үйлчилж байгаа хууль шүүхийн байгууллагын үзүүлэлт ямар байх вэ гэдгийг л одоо их том одоо хэмжүүр бодит батлахаан юм байна. Тэгэхээр энэ иргэд манай энэ хууль шүүхийн байгууллага нэг нь мөрддөг, нэг нь хяндаг, нөгөөх нь энэ процессыг өмгөөлдөг аль нэг тийм. За ингээд эднэрийн бүгдийн нийлүүлэлт шүүж байгаа энэ хараат бус шүүхийн байгууллага гэж байгаа мэн. Үндсэндээ өнгөрсөн 30 жилд бол том зургаар наваад үзэх юм бол дандаа хараат явж ирсэн. Хуулиндаач тийм байсан. Ерөнхийлөгч гэдэг ийм одоо хүнээс шууд хамааралтай энэ утгаараа ерөнхийлөгч гэдэг хүний нь бол тухайн цаг үеийн нэг бизнесийн нөлөө бүхий нийтийн хөрөнгийг захин зарцуулж байгаа хүн ерөнхийлөгч гэдэг хүнийг томилж тавьдаг. Баг вандгаас ахуулаад одоо тухайн үед та бүхэн санал байгаа энэ надаас ахмад насны өнөөдрийн оролцогч нар бүгд л одоо дуу нэгтээгээр хүлэн зөвшөөрөх баг. Отхон билэггүй гэдэг хүн өөрийнхөө өмгөөлөгчийг Монгол улсын ерөнхий прокурор болгоод өөрийнхөө одоо бүгдүүгүү гүндэ ордог хүнийг Монгол улсын дээд шүүхийн дарга болгоод ийм одоо хип маягаар ийм заншлаар яваад энэ нөөрэө элбэгд орж байгаа гэдэг хүний үед улам их төгөлдөршиж улам их зэрлэгшээд одоо бүгдөөрөө мэдж байгаа сахал Эрдэнэ Билэг гэдэг худалдаа өгсөн банкны одоо эзэн хүн Монгол Улсын дээд шүүхийн дарга цэгмэдийн зоригтыг тавих жишээ нэ. А тэрний доошогоо хамаарал бүхий бүх одоо үг дуугүй үгэнд нь орох хэмжээний шүүгч нарыг дандаа гаргаж ирж тавьж нөгөө олон нийтийн яриад байгаа хонглолын шүүх гэдгийг үүсгэхийн тулд бүх дуулянтай улс төрийн болон бизнесийн өрсөлдөгч нараа намлахын тулд дандаа тэр яг тэр нэр бүхий шүүгч нэрээр энэ хэрэгүүдийг оруулдаг.
Энэ дээр нь прокурор нь одоо улсын өмнөөс яллагч хийж байгаа прокурор хэрэг дээр хяналт хийж байгаа одоо энэ прокурор гэдэг энэ өөрөө институц маань өөрөө эргээд бас энэ дээр бизнесийн байгууллага тодорхой албан тушаалаар өөрсдийнхөө хувийн ашиг сонирхлыг бүрдүүлдэг гэдгийг миний жишээн дээр нотлоод ингэ гаргаж ийсэн. За энэ бас мөрдөх шалгах байгууллага маань ч гэсэн өнөөдөр яг л ийм хэлбэрт явж байгаа. За энэ бүх юмний зүгээр наа захын жижигхэн нотлохоо баримт нь өнөөдөр яг энэ тус тусдаа нэг нэгнээсээ хараат бус хэргийг шийдэх ёстой мөрддөг, хяндаг, шүүдэг, өмгөөлдөг энэ дөрвөн тусдаа байх ёстой субъект нэг лифтэн дотор яаж явж байгаа гэдэг өөрөө энэ бол зүгээр л одоо энэ миний хэлж байгаа юмний л нэг жижигхэн нэг амьд одоо бодит баталгаал юм байна юм л да. Тэгэхээр бид нар ийм одоо хаос ийм иминенттэй дүр зурагт орсон. Мэдээж шүүх хууль хяналтын байгууллагад яг тэр өөрсдийнхөө сурсан эрдэм номынхаа дагуу ажиллаа хийх гэж байгаа олон хүмүүс байдаг байх. А гэхдээ нөгөө харьяалал, нөгөө дарга зэргийн ёс, нөгөө байгууллагын цалин хүнлүү, нөгөө ажилласаа орших уу, эс орших уу, ажилласаа хасагдах уу, халагдах уу, халагдахгүй юу? Энэ бүх хамаарал бүх юм чи эргээд энэ доор ажил хийж байгаа хүмүүсийг за сохрын газар сохор долонгийн газар доглон болж амьдрия гэдэг хуулийг гойволж ямар ч мянга ямар ч гой зүв хууль боловсруул бичээд нэмэргүүгээр энэ хууль маань ингэ завхарч өөр өөрсдийнхээ ашиг сонирхол эзтийнхээ нийт одоо таалалд нийцсэн хэлбрээр хуулийг тайлбарлаж шийдвэр гаргадаг. За ингээд сүүлийн үеийн жишээг нь хэлэхэд бол дуулийн тэргүүдийг өнөөдөр манай хууль хяналтын байгууллагууд ямар урт удаан хугацаанд ноцолдож байна. Тэгээд эцсийн дүндээ юу ч болохгүй ингээл суллаад гаргаад явуулчихдаг. Ийм урт удаан хугацаанд ингэж шүүдэг, ингэж ялдаг, ингэж шудраг ёстой тэмцдэг бол яагаад тэр 16 хонд, яагаад тэр 20 хонд, яагаад тэр 2017 хонд энэ шудраг ёсыг мандуулж энэ асуудлыг шийдэж чадна гэж амлаж гарч ирж байгаа. Тэр ерөнхийлөгч тэр их барьж байгаа нам нь. Тэгээд энэний цаана бол одоо зүгээр хилүүлтгүй олон нийт мэдж байгаа л та. Энэ бол дандаа найз нөхөд бизнесийн ашиг сонирхол улс төрийн бүлэглэлийн хэмжээнд үйлчлдэг дандаа ийм хамаарлын бүхий бүлэглэлүүд болсон. Энэ утгаараа хэрэгүүд удаашралтай явна. Энийг хуулийн зүгээр зүгээс тайлбарлаад удаашруулж болно. А хүссэн хүнээ бол маш хурдан яллаад явуулчих болно. А хүсээгүй хүнээ удаашруулж байгаа замхруулаа байхгүй болгочих болно. Ийм хэлбрээр манай хууль хяналт шүүхийн байгууллага ажиллаж байгаа нь одоо өнөөдөр юм бол яг бодит нүрсээр. Гишүүн бас өнөөдрийн хилцүүлэхэд оролцож байна. Өнөөдөр та уулын шүүхийн багц хуулийн 3 сарын 1-ээс хэрэгжиж ирсэн хуулийн ажлын хэсэгт бас ажиллаж ирсэн. Энэ хууль хэрэгжиж эхлэхийн оршил энэ үйл явдлууд уу эсвэл хэрэгжиж эхэлснээрээ энэ үйл явдлууд бий болоод байгаа мó гэдэг зүйлийг бас танаас тодруулж асуумаар байна. Нөгөө талаар ягаад энэ олон нийтэд бодиттой болоод байгаа хэрэгүүдийг хууль хяналтын байгууллагууд нь анхан шатны одоо шалгах ёстой газрууд нь хэрэг нээж шалгахгүй байна уу гэдэг асуудлууд бас яригдаад байна л да. Одоо жишээлбэл үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны даргад нарийн бичгийн даргатай холбоотой асуудал, чимгээтэй холбоотой асуудал гэдэг олон асуудлууд гарч ирээд байна шүү дээ. За, өрийн мен төргээ. За, бид нэр мөсөн намрын чуулганаар 2-3 парламент дамжин хэлэлцэгдэж маш их эсэргүүцэлтэй тулж байж шүүхийн тухай хуулийг баталж авсан. 3 сарын 1-ээс хэрэгжиж эхэллээ. Шүүхийн реформ Монгол улсад шудраг нийгэм тогтох бах гэсэн ийм одоо ихтгэл үнэмшилтэйгээр энэ хуулийг хийсэн. Харамсалтай нь энэ хуулийг хэрэгжүүлэх, энэ хуулийг хэрэглэх энэ субъектууд өнөөдөр энэ 2 сар гаруй хугацаанд нэг лифтэнд болсон асуудлаас болж өнөөдөр ийм байдалтай байгаа шүүгч нар, ийм байдалтай байгаа прокурорууд бол энэ одоо хичнээн ямар сайн хууль батлагдаад энэ хуулийн хэрэгжилт цаашдаа үр дүн гарахгүй маа гэж би хувьдаа хувь гишүүний хувьд үзэж байгаа. Яагаад тэгэхээр энэ хуулийг хэрэгжүүлэх шүүгч нар, хэрэглэх шүүгч нар, түүнд хяналт авах прокурорууд авилгатай тэмцэх газрынхан нэг лифтэнд ороод нэг байранд цуглаад хэн нэгний даалгавраар хэн нэгэнд ял төлүүлдэг,
хэн нэгнийг хэрэгээс мусталдаг асуудлыг ярьдаг, цэгэндэг, тэр нотлох баримт нь тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөлд ажиллаж исэн гих ажлын албаны нарийн бичгийн даргатай маш ойр дотны хүн гих тэр залуугийн ашиглаж исэн компьютероос гарч ирж байгаа. Тэгээ энэ дотор гэхэд хамгийн ихний нүүрэн дээр Эрдэнэ нот Отгон Баатар нарын хэргийн талаар хамгийн эцэст нь хэлбэрийн төдий гэмт хэрэгт ял шийтгэж зөрчилдөөнийг хувцсдах үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны хүмүүс зөрчилдөөнийг хувцсдах асуудлыг яриад сууж иж болох уу? Шүүгчлэр ийм асуудлыг яриад сууж болох уу? Ийм улсууд өнөөдөр энэ шүүхийн хуулийг хэрэгжүүлээд хэрэглээд сууж яхад Монгол улсад хэрхэн яаж шударга ёс иргэдийн төрд итгэх итгэл, тэр дундаа шүүхэд итгэх итгэл, прокурорд итгэх итгэл өнөөдөр ямар байдалтай байх вэ? Тийм учраас өнөөдөр бид нар хуулиа баталсан их хурлын гишүүд хуулийн хэрэгжилтэн дээр онцгой анхаарах хэрэгтэй байна. Одоо энэ хуулийг хэрэгжүүлэх, хэрэглэх энэ шүүгч нар прокуратурата хатуу тэмцэх хэрэгтэй байна. Энэ шударга усын хонгил гэдэг юм үнэхэр байдгийн байна гэдэг. Нотлох баримтууд нь хангалттай байна. Энэ банкны хуулга бол ямар ч одоо өгөөсгөх чадахгүй нотлох баримт. Гэтэл тэр баасан цогт гэдэг хүний данснаас яхараа энэ олон шүүгчнөр лөө шүүхийн ажилтнууд руу мөнгө шилждэг юм. Энэ авилга биш үү? Энэ нотлох баримт биш үү? Энэ хэрэг биш үү? 3-4 жилийн өмнө бид нар 60 тэрбумын хэрэг гээд 3-4 хүний хоосон яриан дээр өсчнөө асуудал болж ирсэн. Зарим нэг нь ялаа аваад явж байгаа. Гэтэл өнөөдөр компьютер дээр цаасан дээр төлөвлөсөн энэ хэрэг биш үү? Энийг л одоо өнөөдөр хууль шүүх прокурорын байгууллагууд өнөөдөр хэрэг үүсгэж яаралтай шалах ёстой юм байна. Энийн эзэн холбогдогчийг олох ёстой юм байна. Ингэжөөж энэ цаашдаа энэ ёзороор нь суураар нь энэ шүүгч нартай энэ шүүхийг хэрэгжүүлэх хүмүүст түүнд хяналт тавих прокуроруудад хатуу тэмцэхгүй бол бид нар мянга сайхан хууль батллаа гэд иргэдийн шүүхээр шударгаар асуудлаа шийдвэл энэ бололцоо боломж үнэхээр хомс байхгүй байна гэж харж байгаа. За баярлаа. Тэгэхээр эндээс юу харагдаж байна гэхээр зэрэг бизнес хууль одоо шүүхийн байгууллагуу бизнесийг тон дээрэмдэх юм уу ажиллагаануудыг явуулдаг. За дээрэс нь улс төрчийн өрсөлдөгч улс төрийн өрсөлдөгчтөө намнах зорилгоор бас ашигладаг. Улс төрийн оноо авах зорилгоор олонний анхаарлыг татсан хэрэгүүдийг шийдвэрлж байгаа шийдвэрлсэн хэлбэрт ордог гэх мэт ийм олон дүр зургуудыг харж болох байналаа л да. За дараагийн нэг зүйлийг би бас асуухыг одоо Монгол Ардын Хувьсгалт намын нийслэлийн дарга Эрдэнэ Жимнээс асуухыг хүсэж байгаа. Энэ бол 2012 онтой холбоотой асуудал да. 2012 оны 5 сарын 29-нд улсын ерөнхий прокурор Сагсаагаас Сүхбаатар дүүргийн шүүхийн шүүгч Соён Бэрдэнд хандаж бичиг явуулсан байдаг. За энэ бичиг дээр юу гэж товчлуулах нь юу байдг вэ гэхээр зэрэг нэр дэвшигч энэ хоёр гэдэг хүн 6 сарын 4-нд шүүхээр орох гэж байгаа учраас за энэ сонгуулийн хуулийн 27-гийн 27-р зүйлийг зөрчиж байгаа. За тэгээд мэдлэг чадварнд хүрэхгүй ийм хүн байгаа. За тийм хүнийг одоо шүүгч гэнэ гэдэг ийм бичгийг явуулаад за Соён Бэрдэн гэдэг шүүгч нь энэ бичгийг сонгуулийн ерөнхий хороонд мөн яг энэ дагуураар 31-нд 5 сарын 31-нд явуулаад 6 сарын 4-нд шүүгдэж байгаа хүнийг одоо нэр дэвшүүлэхгүй байх арга хэмжээг аваач гэдэг иймэрхүү арга. Гэтэл эцсийн нөхцөл байдал буюу хүний гин буруутыг шүүх хэцэлсэн шийдвэрлэнэ гэдээ бид нар ч яг энэ хуйланда захирагддаг. Гэтэл шүүх дүгнэлт шийдвэрээ гаргаагүй байхад хүнийг одоо эрхчлөөг нь хасах ч юм уу урьдчилан төлөвлөж цаасан дээр ялыг нь төлөвлөсөн байдал байсан гэдэг юм асуудал яригддаг л да. Өнөөдөр гэхэд одоо Соён Бэрдэн гэдэг шүүгч улсын дээшүүхийн шүүгч болоод дэвшээд ажиллажсан багч шээ. Та энэ дээр одоо яг ямар нөхцөл байдлыг бас илэрхийлэх үү? За та бүхэндээ баярлалаа. За Монгол Ардын Хувьсгалт нам болвол шинжилж байгуулагдсан цагаас ахуулаа сүүлийн 10 жил болвол яг аргаас ахуулаа жирийн гишүүдийн хүртэлтэй одоо ярьцлага өгч байгаа миний би хүртэл яг нь хонгол гэдэг юмар нь бийчлэн ороод ял аваад эрхээ асуулаад явж байгаа хүмүүс юм аа. Надад болвол жишээ нь хонглын шүүхээс болвол Монгол улсад ийм хонгол үүсгэж байна. Улс төрийн захиалгаар ажилладаг хувь шүүхийн байгууллагатай болчлоо гэж би Интерпол руу захиа ирсний төлөө ял авсан. Өөрөөр хэлбэл Монголд байгаа энэ шударга бус зүйлийг 10 жилийн өмнө би аль бие усныхын байгууллагад танцлынхаа төлөө ял авсан байгаамаа. Энийг бол бүгд дээр мэдчихэж байгаа хаа гэж бодож байна. За энэ юунаас эхэлтэй гэдэг би бол ахаад бас эхнээс нь хэлье гэж бодож байна. Энэ бол элбэг дөрж гэдэг хүн ерөнхийлөгчөөр сонгогдоод манан гэдэг үлгэрлэл үүсгээд
байгалийн баялаг, тэр дундаа оюу толгоон өөрийн гэрээгээ хамгаалахын тулд шүүх дээр өөрийнхөө өрсөлдөгчийг тэр оюу толгоон гэрээтэй холбоотой, дараа дараагийн том зөвлөлтэй холбоотой тэр нь цаад садаа болж магадгүй бүх хүмүүст ял өгхийг оролцсон. Эхнээс нь Монгол Ардын Өсөлт намын дарагыг намбарын хэврээс ахуулаад олон хүнд бол ял өгсөн. За тэр нь яаж явсан гэхээр, нэгдүгээрт өөрийнх нь ерөнхий менежер байсан, сонгуулийнх нь ерөнхий менежер байсан, улс төрийн хамгийн галт тогоонд чанагдчихсан, ардсан намын дарга байсан хүнийг Монгол улсын ерөнхий прокурор тавьсан. Энэ бол дэлхий дээр улс төр хууль шүүхийн байгууллага хоёр хоорондоо хутгалтж болохгүй гэж байгаа өнөөдрийн үндсэн хуулийг бие биенээсээ хамааралгүй байх ёстой юмыг бол шууд гажуудуулсан. За дорлогжоо гэдэг хүнийг тухайн үеийн хурал баталсан. За дорлогжоо бол тухайн үедээ 10 жил хуульчаар ажиллах ажил мэргэжлийн шаардлагыг чангаагүй байсан, улс төрөөс ангид байх ёстой үндсэн хуулийн шаардлагаа чангаагүй байсан ийм хүн. За ингээд доороо байсан дээр сагсаа гэх мэт олон прокурорт бол янз янзын аргаар дарамтлаж, магадгүй одоо бидний бас өмнө одоо тавьж исэн гэр бүлээс гадуурх явдлаар нь барьцааж дарамтлаж байгаа ч юм уу одоо ял өгүүлжсэн. За ингээд өнөөдрийн үйл явдлаа ингээ хараад үзэхээр бол энэ шүүх хуулийн байгууллагад ажиллаж байгаа хонгил гэдэг чинь бол зүгээр нэг ганц шүүгчийн нэг өмгөөлөгч асуудал биш болсон юм байна. Энэ бол ерөөсөө Монгол улсын үндэсний аюулгүй нөлөөлөх үс хэмжээний өөрөлдгөн Монгол улсын аюулгүй байдлын холбоотой ямар нэгэн шийдвэр гаргахад хэвэл PR-ийнх нь оролцдог. Эхлээд дайсыг тодруулж өгч тэр хүнд ямар ч ял өгж исэн арт хүн өмөрхийн аргагүй болгож тэж гişээдэг, үжирддэг. Дараа нь тэрийн хин нэгэн хүн нотлох баримттай ч вэ, баримтгүй ч вэ тэрийг нь авч хэрэг үүсгдэг. За тэгээд хэргийг нь хуваарилдаг. За тэгээд хуваарсныхан дараа шүүдэг. Ингээд дээч хүртэл болвол ингээд тогтцсон ангийн, нутгийн тэ янз янзын мөнгөний угсаа гаргалын юм хамааралтай хүмүүс бол ингээд хонглыг бол үүсгэж хагаад ингэсэн. Энэ замаар бол маш олон хүн явсан. Энд дорлогч уу илүүд орч хоёрын одоо тавьсан юм. Өнөөдөр жишээ нь энэ хонглыг алга болгоно гэдэг баттуулга гэдэг ерөнхийлөгч уг нь тухайн үедээ сонгуул ярьж исэн боловч тэр хонглыг бол нураагаагүй, харин ч өвлж аваад одоо хүний ярьдгаар бол төлхүүрийг нь аваад өргөжлүүлж байгаа. Тэрний шууд нотлохоо нь бол энэ соён бертэн гэдэг одоо энэ инквайр даргаыг тэ ял авахт нь бол энэ хүн ял авч магадгүй гэж хэлээд шүүх хурал болохоос өмнө би ял өгөх гэж байгаа шүү гэдэг бичгийг сонгуулийн прокурор руу явуулж исэн хүн өнөөдөр дээд шүүхийн шүүгчээр Монгол улсын эргэж батлагын зарилгаар томилогдчихэ. Энэ бол ерөөсөө 10 жилийн өмнө үүсгэсэн илбэг дорч дорлогч хоёрын хонгол өнөөдөр үүс талхамшигч уу батлагынхаа нүрэн дээр эзнээс өссөн хэвэрэл ингээд явж байгаа юм бол шууд илэрхийлээ. Тэгээ би бол энийг өнөөдөр ингээд хараад нэг нэгэндээ үндэсний аюулгүй байдлын зөвлөлд байсан хүмүүс мөнгө өгөөд томилоод хэрэг дамжуулаад ингээд явна гэдэг бид нар бол хонгол гэдээ хоёр нэрлэж байгаа. Тэ? Хилмэгдүүлдэг энтергээд бас хуулийн хэлгээр хэлж байгаа. Энийг ер нь олон улсын хэлгээр бол маф гэдэг юм аа. Тодорхой гэмт хэрэг үүлдээд тэрийг өгсөн тохироод захиалаад гүйцэтгээд төрийн байгууллагуудад чигдэж ороод үндсэн хууль заасан Монгол хүний ер нь хүний эрх хэрэгчлөөг хадгалж байгаа бол энийг маф гэж нэрлэдэг. Өнөөдөр Монгол улсад их хурлаа дийлдэдгүү, засгийн газартаа дийлдэдгүү мафд манай хууль шүүхийн байгууллага эзлэгдсэн байна. Энийг таслан зогсоох хуулийн үүрэгтэй ганцхан субъект үлдчихэд байна. Шүүх мафд эзлэгдсэн шүүгч өөрөө, шүүх өөрөө, шүүхийн ерөнхий зөвлөл өөрөө мафийн гар хүл болсон байна. Мафийн гар хүлийг ард түмний нэрийн өмнөөс зогсоох цорын ганц үүрэгтэй хүмүүс бол Монгол улсын их хурл юм аа, ард түмний нэрийн өмнөөс. Мөрөн эрх нь байж байгаа. Тийм учраас би Монгол Ардын Өсөлт нам сая энэ 7 хоногт хийсэн эвлэлийн урлаараа зандан шатар дараа улсын хурлын дараа шаардлага өгүүлсэн. Их хурлын гишүүд нь өргөсөн тангаргаа болоод үндсэн хуулиа хамгаалаад олон жил ярьлаа. Их хурлын дарга, ерөнхий сайд эрх барьж байгаа намын дарга, хууль зүйн дараалсан сайдуд нь бүгдээрээ хонгол байна гэж хэлчихээд энэ мафийг таслан зогсоож чадахгүй бол бид нар ард түмэндээ юу гэж хэлэх вэ? Та мэн юу гэж хэлэх вэ? Тийм учраас төр байна уу, байнгын байна уу, онцгой байна уу? Бүрэн эрхийнхаа өрөөнд улсын хурд бүх асуудлыг шийдвэрч таа учраас хороогоо байгуулад мэрэгжлийн хүмүүсийг болоод оруулаад, хүндлэнгийн экспертүүдийг оруулаад энэ одоо хууль шүүхийн мафд буюу хонглийнхэнд хохирсон бүх хүмүүсийн мэдүүлгийг авч хагаад энэ байдлыг тасн зогсоох одоо үүрэг нь энэ үе юм шүү. Тэгээ энээс хойш түүнээс цааш бид нэр дахиж энэ одоо хүндч дийлдэггүй мафийн саврт орцсон ийм байгууллагаар Монгол улс сайн сайхан шийдвэр хэзээ ч гаргахгүй. Их орондоо байгалийн байлгыг авчрыг ихээр тэрч ярьсан хүмүүсийн шоронд хийчихлээ. Тэгээд ар хүмүүс нь янз янзын шийдвэр гаргадаг ийм л байдалд ороод явна шүү гэдэг юм. За баярлаа.
За нийслэлийн эрүү иргэний хэргийн дав залдах шатны шүүхийн дэргэдэх ахмадын зөвлөлийн дэргүүн за хуульч дамдын од бас манай хилцүүлэхт оролцож байгаа. За өмнө нь бас та шүүгчээр ажиллаж байсан туршлагатай танаас нэг зүйлийг тодруулахад саяны хилдэг шүүхийн шийдвэр гарахаас өмнө одоо асуудлыг шийтгчдэг ийм практик ер нь байсан юм уу? Энэ ер нь байж болох зүйл юм уу гэдэг зүйлийг танаас бас асуумаар байна л да. Юуны өмнө та бүхэн юм арын амрамгийн хэлбэр яа. Тэгээ энэ шүүхийн шийдвэр гараагүй байхад тэр хэргийг альва хэргийг шийдэж байгаа шүүгч ийм хэргийг ингэж шийдэж байна гэдэг практик шүүхийн практик огт байхгүй. Байгаадгүй одоо ч байхгүй гэж бодож байна. Өнөөдөр Монгол улсад зөвөр энэ амнистийн дээр Монгол улсад өнөөдөр 110-аас шүүх байгаа баг. За миний ажиллаж байсан үеэр бол 117-8 шүүх байсан. Тэндээ 500 гаруй шүүх ажиллаж байсан. Одоо хэд бас нэг үе сайн мэдэхгүй байна. Энэ шүүхснэрийн хувьд ер нь ахмадуудынхаа өмнөөс өнөөдөр яригдж байгаа энэ асуудал бол үнэхээр харамсаж байгаагаа илэрхийлж байна. Нэр холбогдож байгаа шүүхснэрийнхээ одоо буруу зүйл оролцож байгаа ийм одоо асуудал өнөөдөр би сонссон та маш их харамсаж байна. Тийм учраас бүх шүүгчд, бүх ахмадуудынхаа өмнөөс үнэхээр зөвхөн харамсаж байгаа гэж илэрхийлмээр байна. Тийм шүүг саяны асуудал сэтгүүлч асуусан асуудал үнэхээр тийм практик байгаадгүй одоо байх ч босгүй. За баярлаа. За манай бас гавьяд хуульч чадвар болгоо оролцож байна л да. За дөнгөс сая дамдуу одгоо хэллээ би их харамсаж байна энэ шүүгч нарынхаа өмнөөс их харамсаж байна гэдэг юм зүйлийг хэллээ. За тэгээ шүүхийн өрхий зөвлөлд ямар шийдвэр гаргасан гэхэлээр тэр нэр бүхий одоо 11 шүүгчд мөнгө шилжүүлсэн гэдэг асуудал нэр холбогдсон шүүгч нарыг асуудлаа өөрснөө шийдвэрлэж одоо бүрийн эрхээсээ татгалзаж асуудлаа шийдвэрлүүлээд нэрээ цэвэрлээд ирээ гэдэг ийм баг мэдэгдэл иймэрхүү зүйлийг тэр шүүгч нарт бас тулгахчих шиг боллоо л д. Энэ шүүгч нар яг бүрийн эрхээ дүтгэлзүүлээ шалгуулах ийм эр зөрг ийм чадвар байх болов уу? Юу нэг яг ингэх ёстой юу? Ийм зарчмаар явах ёстой юу? Эсвэл шүүхийн эрхээ зөвлөл энэ шүүгч нарын бүрийн эрхээ дүтгэлзүүлэх юм уу? Ерхийлэгч дүтгэлзүүлэх юм уу? Та юу гэж бодож байна? Яа. Яа рамын дөргил. Өдрийн нэгтрэл хэрэгцүүлэг харин нилээ өргөн хүрээтэй. Энэгүй манай хувьд тогсоогч нар бас оролцож байгаа юм байна. Цаг баг өнгөдөх бах. Ихдээ өгөн ингээд хилцүүлж чадвал сурвал цааш хэмшүүл зөөр үнтэй болох байх гэж бодож байна. Тэр энэ хилцүүлэг маань үнсэн сэдвээсээ гажаа байна. За. Шинчил ба шүүхшийн ёсын гэхээр шүүхшийн ямар ёсын шаардлага тавих вэ? Шинчил нь хэр зэрэг хүрдүүтэй гэдэг цаасаа яруу илүү үтэлж болох байх гэж бодож байна. Одоо энэ нэг талаасаа шүүмжлэх маягаар давмгайлаад ер нь тэгэл өөрснийхөө одоо өвийн тоос үлсрийн үзгөөс зарим нь зарим үеийн амьдралын тус асуудлаар ингээд яриад байхаар энэ чинь бол шинчилдэг арга биш. А зөв шүүх шудраг биш байх уу гэвэл үнээр нийгмийг бухимдуулаад байгаа юм. Шинчилээ гэхээсээ гадна шүүхэд шудраг осыг тогтоо гэдэг тухай асуудал яриад шудраг шүүхтэй болъё гэсэн үндсэн хуулийн 14 дугаар зүйл заасан шудраг шүүхээр асуудлаа шийдвэрлэв. Тэр нөхцөлийг бүрдүүлж өгнө гэдэг нь тэр бол зайлш байхгүй шаардлага. Өдөр шүүх гэж ажиллаж яах гэж энэ хэлэхгүй байгаа шүү дээ. Харин нийгэм хэтэрхий бухимдаад зүйлдээ бүр хорсол тайлдаг хонцгондөг юм хандлагаараа гараад ирэх шинжтэй болоод байна. Амтай болгон шүүмжтэй. Энэ их сүрэг үр дагавартай байхгүй юу? Өрийн зүрх хуулийн ширээнд байдаг гэж одоо би хэлээгүй дорн дахны ганц юм байна. Хэрвээ ингээд нийгмийн амьдрал задгаар яг хүн болгон шүүх рүүгээ ороод дуртай болгон хуулийн байгуулгын шүүмжтэй төрвөл тэр өөрөө л хүчгүй болно. Тийм учраас тэр өөрөө хүчтэй бай гэвэл шүүхэ хамгаалж дотор нь байгаа одоо тэр үнэхээр тэр зөвшөөрөл факт гаргах суулсууд тийм байдгийн бол тэр ялгаж авч үзэх хэрэгтэй. Тэр шүүхийг шинжилж гэн шинжилгээ хаа нэрээр бас удирдлага захиргааны өрсөндөө гартаа авцгаадсан. Тэгээд одоо чинь тэрийн шуулганы нээлтэн дээр хэлж байгаагаар харуул нөгөө ялтай шалгалтын дитороо гэдгээ байгуулж байгаа 2-3 комисс байгуулж байгаа ингээд шүүгчнэрийн шүүх шийдэг ажилт нь одоо нэрээд байгаа суд дүүгээр харах юм бол прокурор цагдаагүй үйлэн байгуулга руу орох нь л дээ.
би 25 жил шүүгчээр ажилласан. Өсөж юм уу? Тэгэхэд бол ер нь 2-3 удаа шүүхийг бас намын төвөрөн үсэн төвшөө гэдэг авч хэлчихсэн. Одоо энэ амьдаад мэдэж гэнэ үү? 1984 онд нэг авч хэлчихсэн. 1984 онд Эрдэнтийн уур орлоо гэдэг хэрэгдэр нь авч хэлчихсэн. Тэгэхэд бол ер нь бодлогыг гаргаж зохицуулж ирсэн. Шүүхийг ингэж шинжлэх ёстой юм аа. Хууль шинжилтийн чадварыг ингэж сайжруулах ёстой юм. Тэрээс зүгээр нийтлэг дутагдлыг яриад ингэж байд. Ингээд байх юм бол улмал дураараа хүмүүс нь босцоод шүүх хүчгүй, төр хүчгүй эцээцд бол харин зүгээр нэг тийм нөгөө засаггүй замбараг байдал руу орно штэ. Тэр энэ буруутай гэж байгаа улсууд юм болж тогтоох ёстой. Тэрээс гин буруутай нотгодоогүй хэнийг шимтгэдэг үзэхгүй гэдэг үндсэн хуулиндаа заасан, энүүгийн байшин шийд хуулиндаа заасан байгаад өнөөдөр бол 2-3 ноцтой бичиг яригадаад эвтэрээс хойш шийдэн парк яригадаад байна. Энэ үндэстэй байвал энэ чинь энүүгийн хэрэг мөн байхгүй. А эднэрийг ингээд саяны хөтлөгч асуугаад байгаагаар юу өөрөө албанчлал зүтгэлзэж шалгуулаач гэхэд бүгд нэгдүгээр тэднэр тэг хэрэггүй. А хоёрдугаар шүүх одоо шалгаагүй байхад нь шүүх хэрэггүй зүгэл шууд ороод бид нэрийг бол эрхийн төлөвлөлд дааггүй. Бид нар чинь бас түрүү хүмүүс үндэсний аюулгүйн зөвлөлөөр нөгөө уран гишүүд юм сууж гаад нэг бахан шүүгч нэр хүмүүсэн шүү. Прокурор, өлгсөн тэмц газар шүүхийн нэг хүмүүсэн шүү. Одоо тэгэхээр энэ хуультайгаа харьцаж шүүхэд шинчилгээг энэ хууль шаардлагаар хангаж байгаа юм уу? Шүүхэд шинчилгээгэд өнөөдөр юугийн засмаар байгаа юм уу? Хариуцлагын тогтолцоог нь чангаруулах хэрэгтэй байна уу? Цагдаагаар үсгэ хайжруулах хэрэгтэй байна уу? Энэ болгоныг сайн болож үлчвэрт. Шүүхэн тухай хуулинд чинь бол одоо сайн орсон өлчтөрийн хурлын гишүүд мэдж байгаа. 50 дугаар зүйлд нь шүүгч үйл ажиллагаанд оролцох зүйлгээд 40 зүйл жагсаадсан байгаа юм. Тэрс ёс зүйн дүрм гэж байхгүй. Бусад төр төгсөн мөртлөө захиргааны албан хаагч нь ёс зүйн дүрмтэй. Бусад бүх мэргэжлийн албан хаагч нь ёс зүйн дүрмтэй байхгүй. Тэр одоо тэр хүмүүстэй очиж уулзсан А тэр ёс зүйн зөрчилмөн үү? Заалан дүгэдгээд үүдээ уулзсан. А энэ өнгөөлөгчөөс тэр мөнгө төгрөг авчиж байгаа гэдэг нь тэр зэрэг нотлогоо тавина. Энийн уг нь нотлол шалгасны эцэст тодорхой фактн дээр нь тодорхой хүнтэй хариуцлага тооцож ингэж ярих хэрэгтэй юм. Тэрнээс одоо шүүхэд орсон. А ер нь шүүхэд ч баярлдаг юм байдгүй шүү дээ. Шүүхэд чинь бол энэ хагарч ийддэг учраас заавал тэр дотроо хорголтой явж идэг. Тэгээ тэрэн дээр нь нэврээгээд Инх юм бол нөгөө нэг хууль батлал хэрэгжидгүү шүүх байхгүй хэрэгжүүлдэг шүүх нь байхгүй болохоор энэ төр өөрөө хүчгүүдх юм байна. Тийм учраас манай энэ хурлын гишүүд манай энэ хурл одоо хилцүүлэгт оролцож байгаа хүмүүс өөрснөө хуулийн байгууллагуудад тэр шаардлагыг тавьж тэр үндэслэл нотлогыг нь тогтоолооч. За. Тэгснийхэн дараагаар тэр гуравтай этгээд нь ялгаад харин ялгамжтай хандаач. Тэрнээс шүүх гэдэг нэг хайрцагт тэгээд прокурор гэдэг нэг хайрцаг нэгэд бүгдийн ажил алгүй болгоод бүгдийн шинжлэх гэж байгаа маягаар. Тэгээ их хурлын дээр өсөлтөр тэр амтгаар чуулганы нээлтэн дээр хилж байгаа үгээр бол юу хэрэг мэдлийг шинжилнэ. Энэ хуулийн хаврын дэжил нэг гэдэг нь зөв. Гэтэ арга зөв болох хэрэгтэй. Яаж тэр одоо бид нар чинь хашир суулсуучуд 1928 онд ганц үрийн хэд комисс гэдгийг байгуулад дотоодын амныхан шинж шүүхгүйгээр байгаа амтнаа шүүгээд бага амтны буудад хэлмэгдүүлсэн юм шүү дээ. Тийм учраас үндсэн хуулийн чинь 59-р зүйл, 47-р зүйл шүүхийг гаргахгүй хуулиар байгуулна, шүүх гаргахгүй шүүнцэл ажиллагаа хэрэгтэй ингээд. Тэр манай хурлынхан одоо тэр зимгэн мэмгэ гэдэг улсуудын хэргийг одоо элчээ шийд энэ төр гэдэг тийм маяг юм хэлээд тэгээд айгүй нь шүүхэд нөлөөлөх юм л дээ. Тэгж болдгүй байхгүй юу? Одоогийн мөрдж байгаа хуулийн хүрээнд бол тэр шинээр үүсэсэн нөхцөл байдлыг гэдгийг тогтоож ээж. Тэр одоо амлаг Ирүүдийн шүүс улсуудын буруу нотлож шинээр ирсэн нөхцөл байдлыг тогтоож ийж шийдэхдээ хуулийн зорилгоцолтой шүүгч тэрнийг биелүүлнэ үхэс улс төрөөс ингэж шахалтэр хэлээ энийг биелүүлэх энэ төр гарга байх гэхдээ шүүх авах нь бол хамгаалж шүүх дотор байгаа шударгын хөдөл юм ус явдлыг засаж хэн буруутайд нь олж хариуцлага тооцох талаас нь ярмаар байна. За одоо ингээд энэ улсуудтай бол харин дараа дараагийн үрээнд яхад бол зүгээр минут тап минут болтхоо ингэж ярих биш. Энэ хуулийг шинжилнэ гэдэг байгаа. Энэ хуулийг баталсан улсууд бас тийм ярих яриаваа бид одоо шууд уулзаж ярьж болж ил бай. За баярлалаа. За баярлалаа. Өөрснийх нь баталсан хуулиуд нь
их новий шүү дээ. Тэ санаа бүр ойлголоо. Аа. За баярлалаа. Өөрсдөө зүгээр юм толготой болгонд нарийн сарнигад ингээд л болохгүй. Болохгүй байхгүй. За баярлалаа. Хар марав. За баярлалаа. За баярлалаа. За дараагийн оролцогчосоо асууя. Улсын хурлын гишүүн энх хаанглан гас асуух асуулт байна л да. Юу гэхээр зэрэг Улсын хурлын өнөөдөр мэдээлсэн дөрвөн гишүүн байна. За энэ бол улсын үндсэн хуулийн өөрчлөлтөөр улсын хурлд иргэдэд хянан шалгах төр хороо байгуулах юм боломжтой болсон. Энэ боломжийн хүрээнд нэг засаглал нь нөгөө засаглалаа одоо төр хороо байгуулж шалгах юм нөхцөл байдал руу бас очиж шиг байна л да. Тэгээд саяны манай нэвтрүүлэгт оролцож байгаа хилцүүлэгт оролцож байгаа оролцогчид бол шүүхийн одоо гаргаж байгаа шийдвэрүүд нь улс төрийн болон бизнесийн ашиг сонирхолтой юм зарим шийдвэрүүд гарсан байна гэдэг юм зүйлүүд яригдсан. Тэгэхээр зэрэг энэ асуудлуудыг төр хороо авч хилцүү. Авч хилцээд одоо тухайлбал тэр 2012 онд гаргасан соён бүрдэн шүүгчийн шийдвэр. За энэ Гамболд захирал дээр гаргасан шийдвэр гэх мэт энэ зүйлүүдийг энэ төр хороо авч хилцэж тодорхой шийдвэр гарах болов яах вэ? За нэг зүйлийг онцолж хэлье. Шүүхийн тухай хууль бол тийм муу хууль болоо. Шүүхийн тухай хууль бас нэгэн цаг хугацаа авч нэгэн цаад бэрхшээл давж гарч ирсэн юм хууль л да. Энэ хуулиар бид нар юу хийх гэсэн бэ гэхээр шинээр нэмэлт өөрчлөлт болсон үндсэн хуулийнхаа зарчимд нийцүүлээд энэ шүүхийн ажлын ачааллыг тэнцвэржүүлж, шүүгчийг мэрэгжүүлэх, шүүхийн үйлчлэгийг иргэдэд ойртуулах, шударга шүүхээр хүн болгон шүүгдэх, шүүх бие даас, шүүгч хараа тус байдлыг хангах энэ талаар нэмэлт оруулсан. Энэ шүүгчдийн одоо энэ нийгмийн багцаа, цалин хөлс, эрүүл мэнд, төлхөр тэтгэмж, албандаа итгэхэл шүүхийн санхүү бол энэ хуулиараа баталгаажсан юм аа. Энд бол хууль муудаа биш юм байна. Энд энэ одоо үнэхээр шударга ажиллаа хийж байгаа шүүхийн байгууллагын ажилтан албан хаагчид бол энэ хуулиар эрхэн баталгаажж байгаа. Аа. Энэ хуулийг говьлдох хүмүүсд бол энэ жоохон хатуу хууль болсон. Гэхдээ энэ хуулийг хэрэгжүүлэх одоо шаардлага хэрэгцээ байгаа юм аа. Өнөөдөр бид нар бол бас яг та сая хэллээ. Нэг хууль тогтоох одоо хууль тогтоох дээд байгууллага нь нөгөө институт руу орж хянан шалгах гэж байгаа мөн үгч. А бид нар хянан шалгах гэж байгаа биш. Бид нар нийгэмд өрнөд байгаа хэвлэл мэдээлэлээр гараад байгаа ард түмний дунд хилцгдээд байгаа шүүмжлэгдээд байгаа асуудал дагуулад байгаа талцсан хуваагдуулад байгаа айдас төрүүлээд байгаа энэ олон мэдээлүүдийг хууль хяналтын байгууллага шалгаач гэж байгаа. Чиглэл чиглэлээрээ шалгаач ээ. Үнэн мөнийн тогтоогод өгөөч ээ. Энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэдэг нь байгууллага чинь тодорхой хэмжээний төрийн захиргааных нь албан хаагчид энэ сар тахлын үед хил давж гараад тэгээд бэлэн мөнгө аваад ирж болд юм уу? Энэ үний юм уу бодлаа. Ингэвэл энэ үндэсний аюулгүй байдлын тухайн асуудлыг бид нэг ярих хэрэгтэй болох нь. Хоёр дахь нь хүний эрх хэрэгчлөө гэдэг асуудлыг бид нар үндсэн хуулиндээ оруулчаад өнөөдөр тэрийг зөрчичход одоо тэр шүүхийг одоо оролдож болохгүй шүү. Шингээг асуудал шийдэгдсэн. Содон норжийн асуудал шийдэгдсэн. Энэ хүмүүс шүүхээс ялаа авцсан гэдэг юм ярьж болохгүй шүү дээ. Эргээ бид нар энийг шалгах тогтоох хэрэгтэй байхгүй юу? Тэр хүн үнэхээр хилмигдчих үгүй юу гэдгийг. Тэр хүн үнэхээр одоо эрүүдэн шүүгдэж үү? Ял тулгуулж үү? Энэ бидний яриад байгаа хонгил гэдэг юмар ороод хилмигдсэн байна уу юу гэдгийг шалгах хэрэгтэй. Аа. Энэ хүний чинь ард амьдрал байгаа байхгүй юу? Энэ хүний ард гэр бүл байгаа. Энэ хүний ард удам судрын байгаа. Нэр хүнд нь байгаа. Нийгэмд излэх байр суурь нь байгаа юм байхгүй. Тэгэхээр энийг хийгээд байгаа хүмүүстэй хариуцлага тооцоо гэж байгаа болохоос шүүхийн системтэй хариуцлага тооцох юм биш. Шударга шүүгч нартай хариуцлага тооцох юм биш. Шударгаар ажлаа хийж байгаа энэ төрийн албан хаагчтай хариуцлага тооцох юм биш байхгүй юу? А бид нар шүүхийн зовлон ойлгож байгаа. Шүүхийн ачааллыг ойлгож байгаа. Өнөөдөр дунджаар шүүхийн жилд шүүж байгаа шүү 3 нэг шүүгчдэр байгаа шүүгч хэрэг 300 гаруй гарч байгаа. Энэ бол ачаалал давчаад байгаа юм л да. Энэ бүгдийг бол бид нар хуулиараа зохицуулж өгсөн. Харин дагалдан гарах журмууд гарахгүй байна. Энэ шүүхийг хэрэгжүүлэх энэ хуулийг хэрэгжүүлэх шат нь удаашгаад байна. А тэгээд дээрэс нь хэвлэлээр мэдээлүүд гарч ирээд байна. Энэ чинь санхүүгийн баримт гараад ирлээ шүү дээ. А энэ чинь бичлэгэнд гараад ирлээ шүү дээ. Энэ чинь схем нь гараад ирлээ шүү дээ. Энэ чинь харилцаа хувийн харилцаа холбоонууд нь гараад ирлээ шүү дээ. Тэгэхээр энэ шүүхийг муухан харагдуулдаг байгаа тэр хүнээс цэвэрлэх хэрэгтэй байхгүй юу? Энэ асуудал. Тийм учраас хуулийн байгууллага ажиллаа хий гэж бид шахаж байгаа. Яг бид нар энийг хянан шалгах субъект нь биш. Бид нар хууль тогтоох субъект. Хянан шалгаад үнэн зүгийг ард түмэнд хэлээ.
А хэрвээ бид нар хэлэхгүй бол ард иргэд айх юм байна гэж. Түрүүн Тордон гам бол хэлж ийлээ. За одоо болио яаш. Би л биш бол одоо над дээр л ирчихгүй бол дүүч байдлаар хэлмэтчих юм байна. А тэгэхээр энийг одоо хэлэх хүмүүс нь их хурлын гишүүд та нар шүү ард түмний төлөө одоо өөр хүн байхгүй бол. Ийм учраас та нар энийг урдаан барьж гарч энэ ард түмний үнэн дүү хоолойг хэлж энийг шахаж шаардаж энэ хуулийн байгууллагуудыг ажиллуулж энэ үнэн үнэн тодорхойлж өгөөч гэж байгаа энэ хүсэлтийг хүлээх гэж байна. Энэ асуудлаар. За баярлалаа. За улсын хурлын гишүүн санд өгч ус асууэдэд шүүгчийг хэн шалгах юм бэ гэдэг юм асуудал яригдчихэнэл та. Шүүгчтэй холбоотой асуудал гараад ёс зүйн хэм хэмжүүрийг алдсан гих мэтийн ийм зүйлүүд яригдаад тэр бичлэг задарсан үйл явцын дараагаар нөө шүүгч нар ажиллаа хийгээ явж байна. Шүүхийн ерөнхий зөвлөл нь болохоор энэ асуудал нь биднэрт гомдол ирээгүй учраас бид нар бол шалгах юм боломжгүй байна гих мэтийн ийм тайлбар хариулттай яваад байдаг. Тэгэхээр шүүгчийг хэн шалгах юм бэ? Шүүгч нар чи яг улсын хурлын гишүүд чиг дархан эрэгтэй, бүрэн эрэгтэй байдаг. За Монгол улсад одоо хамгийн өндөр хэмжээний цалин авж байгаа төрийн албан хаагч нараа бас төрийн төрөөс цалин пүнлүүг авж байгаа хүмүүс. Энэ хүмүүсийг тэгээ хэн шалгах вэ гэдэг асуулт гараад ирж байна л да. Мэдээж өөрөө өөрснийгөө эрхийг төгтүүлзүүлнэ гэж байхгүй. Шүүхийн ерхий зөвлөл нь ямар нэг байдлаар хамгаалсан хаацаалсан мэдгэлүүдийг хийдэг эсвэл өөрснөө асуудлаа шийд гэдэг зүйлийг хариулдаг. Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгч энэ шүүгч нарын бүр эрхийг төгтүүлзүүлээд нөө салхитын мөнгөний орд төр хідэн шүүгчийг асуудлыг нь төгтүүлзүүлээд за асуудал толбогдоогүй бол нэрээ цэвэрлээд ороод ирж болж исэн шиг явах хэвтэй юм уу? Яах хэвтэй юм? Гац гаргалгаа нь одоо энэ шүүхийн 3 сарын 1-ээс эхэлсэн хуйлаар энэ асуудал юу нь яаж бас багцлагдчихж байгаа юм бол? За шүүхэнд хууль хэрэгжүүлээд одоо үндсэндээ сар болох гэж байна. Тэгээд түрүүн энэ хамглан гишүүн бас ярианда хальт дурдсан. Энэ шүүхийн тухайн хуулийн хэрэгжилт удаашралтай байна гэж. Энэ хуулийг бас угаасаа анханасаа бас одоо хэрэгжүүлэх энэ тал дээр бас одоо санал санаачлаг гаргахгүй байна гэж. Тэр хин бэ гэж. Ямар субъект вэ гэж. Тийм учраас өнөөдөр 120 хоногийн дотор бүх шүүгчнэрийн нэгдсэн чуулган боловдох ёстой. Ингээд дагсан энэ хуулийг дагсан маш олон журмуудыг батлах ёстой. Гэтэл өнөөдөр энэ ажлууд хийгдэхгүй байна. Шүүхийн хуулийг дагаж хийгдэх олон ажлууд шүүхийн ерөнхий зөвлөл улсын дэд шүүхтэр хийгдэхгүй байна. Тэр үднээсээ зарим одоо энэ хуулийг зарим талаар нь одоо хориг тавьчаад байж байгаа. Тэгвэл цаашдаа ер нь бол энэ батлагдсан хуулийг бас цааш нь хэрэгжүүлэх тал дээр бас гацаа үүсэх, хэрэгжүүлэхгүй байх ийм бас одоо сонирхол тал байна. Байна гэж ингэж үзэж байгаа. Тэр үднээсээ өчигдөрхөн улсын хурлын даргаын захирамжаар бас шүүхийн хуулийн хэрэгжилтийг эрчимжүүлэх ажлын хэсгийг байгуулж ажиллаж байгаа. Энэ ажлын хэсэг бас цаашид шүүхийн ерөнхий зөвлөл дээр ажиллах, шүүгч нарын ёс зүйн хорог байгуулах энэ ажил ямар шатнд яваа юм? Энийг дагаад ямар байдлаар сонгох юм? Нээлттэй сонгон шалгалтыг хэрхэн яаж явуулах юм? Хэдийд яаж зарлах юм? Ямар улсуудыг материал бүртгэлж авах юм? Энэ болгон одоо шаардлага шалгуургад бэлтгэл ажилтай бол одоо асар олон ажлууд хийгдэх ёстой. Энэ ажлууд удаашралтай байна, хийгдэхгүй байна. Тийм учраас энэ ажил шүүхийн хуулийн хэрэгжилтийг эрчимжүүлэх чиглэлээр энэ ажлын хэсэг цаашдаа ажиллана гэж бодож байгаа. Өнөөдрийн шүүгч нарын холбогдож байгаа энэ ёс зүйн асуудал магадгүй зарим нэгэн гэмтэргийн шинжтэй үйлдэлүүд харагдаж байна. Энэ асуудал дээр ёс зүйтэй холбоотой асуудал шүүхийн ёс зүйн хороо цаашид ажиллаж үнэлгээ дүгнэлт өгч цаашдаа шүүгчээр ажилуулахгүй ажилуулахгүй юу? Түртгэл зүйлэх үгүй юу гэдэг асуудлуудыг одоо шийдэж явах ёстой их бүхий субъект нь бол үндсэн хуулийн байгуул болох шүүхийн ёс зүйн хороо бас цаашдаа энэ дээр шинээр байгуулагдаж ажиллах ёстой. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд дагуу энэ одоо байгууллага ажиллах ёстой. Гэтэл өнөөдөр бас тэр шүүхийн ерөнхий зөвлөлийнх нь бие хайцалж хамгаал энэ хайцалж хамгаалж байгаа энэ тайлбарыг сонссон хайцалж хамгаалж байгаа зүйл байхгүй лээ. Хууль нь өөрөө тийм юм билээ. Хууль нь өөрөө. Ерөөсөө ямар нэг санал гомдол ирээгүй тохиолдолд шүүгч нарын асуудлаар хэрэг үүсгэж явах асуудал байхгүй. А бид нар энэ чиглэлээр үнэхээр шүүгч нар ёс зүйн алдаа дутагдал гаргавал шүүхийн ёс зүйн хороо энийг асуудал болгож авч хэлцэх энэ шинэ хуулиар ингэж явж байгаа. Тийм учраас цаашдаа бол энэ ирүүгийн шинжтэй болоод ёс зүйн шинжтэй энэ асуудлуудыг ялгаж салгаж за ер нь бол одоо иргэдийн ихтгэл их алдарч байна дөө. Шүүхэд итгэх итгэл. Ер нь одоо альч хинч альч шатны шүүхтэр оцсон энэ шүүхч одоо хэр ёс зүйтэй хэр шударга ийм одоо шүүхч вэ гэж эргэлдэж штэ.
энэ зөвхөн одоо өнгөрсөн хугацаанд болсон үйл явдлаас болж түүнээс ч өмнөх одоо үйл явдлууд бас олон нотлох баримтуудаар яригдаал байна. Тийм учраас цаашдаа бол энэ түрүүн би чадраа болгоотой санал нэг байна. Ер нь бол энэ шудраг бус хараат байдлаар хин нэгний дохио цангаар ажилладаг шүүгч нарыг олох, тэрийг ялгах 500 гаруй үйл ажиллагаа явуулж байгаа шүүгчнүүд дотроос эднэрийг олж ялгах нь чухал шүү. Тэрнээс нийтдээ бүгдээрээ шүүгч нар ёс зүй гэдэг юм уу хууль зөрчөөд байгаа асуудал ерөөсөө байхгүй маа. Тийм учраас цаашдаа энэ 500 гаруй шүүгч нарыг ер нь нэг нойлоос эхлэх цаг болсон юм байна. Энэ шүүх, энэ шудраг осны тэмцэл, энэ шууд нийгэм шудраг осыг тогтооё гэж байгаа бол энэ шүүгч нараас, энэ прокуроруудаас энэ ажил эхлэх ёстой юм байна. Энэ хуулийн хэрэгжилтийг энэ субъектуудаас нэхэх ёстой юм гэж би бол хувьдаа харж байгаа. За баярлалаа. За дараагийн оролцогч Алтан Дорнод компани зөвлөл Гамбуултаас асуулт асуухынхаа өмнө таны цензуургүй сурвалж яриа нэвтрүүлэхэд орж исэн бичлэгээс бас эргээд нэг харъя гэж бодож байна л да. За найруулагч нөгөө бичлэгийг үзүүлээч. Энэ гэрээний дотор ерөнхий прокурор дөрлөгж байгаа төрсөн дүүгийн тим компанид 2 саяыг төлнө, 4 саяыг төлнө, тэдэн саяыг дахиж нэмж төлнө шүү гэсэн ямар ч нөхцөл болцол байхгүй. Нэгдүгээр энэ хүн өөрөө Монгол Улсын ерөнхий прокурор хийжсэн хүн. Ирүү үүсгэгдсэн надтай. Төрсөн дүү 8 хийгээд өглөг авлах хийгээ явж байгаа нь энэ өөрөө эхлээд шууд гимт хэрэг болоод эхэлж байгаа шүү дээ. Ер нь бол чи холдохгүй бол димэн шүү. Ерөнхий прокурорын юу вэ мэд чи одоо юу яриад байгаа юм бэ? Мангарахцсан гэдэг нэр. Төлөөллүүд нь л тэгж ярина шүү дээ. Тэр бямба. Тэр өөрийнх нь төрсөн дүү Баатар гэдэг дамби уугта Баатар гэдэг компанийн нэг хүсгийг солиход Рекет Монголиа гэдэг компани те гой байгаа биз. Тэгээд ерөнхий прокурор нь ийм тэнэг юм яриа сууж байгаа. Тэгэхээр энэ бичлэгийг гаргаж байгаа шалтгаан гэх юм бол аливаа асуудал шүүхтэр очиж шийдэгдэхээс өмнө прокурор болон мөрдөн байцаах үйл ажиллагаагаар шууд дамжиж тэгээ шүүхтэр очиж шийдэгддэг. Тэгээд энэ хэрвээ прокуророос иймэрхүү асуудлууд нь ороод ирвэл энэ нэг нь зөв буруу байсан ч хэрвээ асуудал нь зөв байсан прокурор буруу шийдвэр гаргасан бол тэрийг шүүх зөв болгож засаж залруулдаггүй үгүй юу гэдэг зүйл байгаа юм л та. Энэ төрөний би одоо зөвөр манай Ахмад хууль чадраа болгоо бас өөрийнхөө цаг үеийнхээ бас нэг харьцангуй энэ нэг хууль ёсыг дэдэлж ажиллаж исэн өөрийнхөө ёс хувь хүнийхээ хэв хэмжээнд өнөөдрийн нөхцөл байдлыг ойлгоод ах шиг байна л да. Энэ дээр бол одоо нэг хувь хүний үс хонзон гэхээсээ илүү өнөөдөр манай байгаа шүүх эрхцүүн орчин ямар болчиход байгаа вэ гэдэг нь энэ их тийм анхаарал хандуулах их ноцтой асуудал болчиход байгаа юм л да. Тэгэхээр энэ аливаа улс орны өөрө хөгжил, нийгмийн хөгжил нь нөгөө шүүх гэж хамгийн нөгөө одоо бэлгэдлэрээ бол одоо нөгөө фемида бурхны одоо байдлаар одоо тэр аливаа асуудалд одоо ахトゥ хамаатан сад найз нөхд дайснаа ялахгүйгээр нүдэ боосон бэлгэдэл сэлмээр цавчдаг. Бинсэлж байгаа гэсэн одоо яг энэ утга санааг илэрхийлж байгаа бэлгэдэл юм байна. Өнөөдөр Монгол улсад бүрэн алдагдчихад байгаамаа. Тэрэн дотор эрх мэдлэггүй тэр олон шүүгчт нь бол өөрхий ажлаа хийдгээрээ хийгээд өөрсдийнхаа нэг хонгийнхаа цалинг аваад явж байгаа мөн. Яг энэ эцсийн том шийдвэр гаргаж байгаа нийгмийн энэ нөхцөл байдлыг бүгдийн буруу тийш нь эргүүлж байгаа. Нөгөө энийг улс төржүүлж байгаа шүүхийн салбарыг. Энийг бизнесийн өөрийн хэрэгсэл болгоод байгаа энэ нөхцөл байдлуудыг ярих гэж байгаа. Тэрнээс биш энэ дээр нэг хувь хүний хин нэгэнд дээрэмдүүлсэн ус хонзонгоос өнцгөөс энэ шүүх засаглал төр засаг хэрэггүй энийг байхгүй болгож анархизм тогтооё гэсэн ийм огт нэг хувийн санаа оноо бол байхгүй. Манай чадраа олгож жоохон уруу ойлгочих шиг болсон зэ түрүү. Зүгээр энэ эргээд дахиад нөө түрүүний энэ зүгээр минь над тохиолдсон явдлууд өөрөө энэ бол зүгээр нэг бодиттой хамгийн сайн баталгаа баримттай ямар ч дэлхийн криминалистикийн тодорхойлтер хөдлөшгүй баримттай хэргийг өнөөдөр булцааруулаад ингэж байгаа нь өөрөө нөгөө манай хууль хяналтын байгууллага ямар завхарт байгаагийн нэг том жишээ түрүү хэлсэн. Хоёрдугаар энэ шат шатандаа өөрөө бизнес болцсон юм аа. Манай энэ ахмад хуульчд маань сонсож авах хэрэгтэй. Энэ мөрдөн байцаатын шатны хэрэгсэхгүй болгож энийг нэг бизнес болгож болно.
Энэ хяналтын шатан дээр хин нэг нэг айлтас сүрдүү дээрмж байгаа нөгөө далаалгсан хэрэгэ хэрэгсэхгүй болгож бас нэг юм нэг шүүх хөрөхгүйгээр тэр хүн дээрээ тэр шатан дээрээ мөнгө хийдэг бас нэг юм бизнес биш болно. А энэ дараагийн шатны шүүхийн шат байна. Энэ шүүхийн шатан дээр эсвэл гемт хэрэгтний гемт хэрэг хийгээгүй гэж хаацалж эсвэл баг ял өгч нөгөөтгийгэ дахиж булзааруулж гаргах. А эсвэл энийг өрсөлдөгчөө бүр өндөр том ял өгч энэ өрсөлдөөнийхөө салбар дээрээс зайлуулах. Гих мэтчлэн эн чинь нөгөө мөрдөх, хянах, шүүх шат шатан дээрээ нийгмийнхаа энэ нөгөө хуулийг хэрэгжүүлэх, мөрдөх, шүүх, хянах энэ бүх институцийн бүгд авилгалжаад ийм нөхцөл байдалд орсныг би хувь хүнийхээ өнцгөөс хэлж байгаа юм биш ганцхан. Энэ олон улсын бүх судалгааны байгууллагууд дэлхий дээр ингээд индексийн тогтооцсон. Энэ олон улсын манай донор, манай эдийн засаг тусалтын энэ бүх улс орнууд чинь энийг ингээд судлаад гаргаад тавьсан байгаа. За энийг ард иргэдийн судалгаанууд адилхан гаргаж байгаа. Гүр тэр байтугай авилгалтаа тэмцэх газрын 2019 оны 12 дугаар сард гарч исэн судалгаагаар манай шүүхийн байгууллага ашиг сонирхол авилгалаараа санал асуулгаар улсын хэмжээнд нэгдүгээрт орж байна гэдэг ийм үзүүлэлтүүд гаргасан байна. Тэгэхээр энэ бол бидний бодит иммигрант түүхээ бид нар нэг улс амьдарч байгаа. Бид нар адилхан энэ улсын иргэдэн. Бид нар энийг хин нэгнийг үгүйсэх хин нэгнийг явах шиг энэ бодит нөхцөл байдлаа бид нар зүгээр шүүмжлэгчийн үүдээр эрүүл саруул хараад энийг түрүү манай энэ бас өмнөх гишүүн маань бас хэлчихэ. Цандаг учраа энэ нөхцөл байдлыг тэглээд энэ хүмүүсийг засц залруулаад одоо битгий дахиж чи хулгай хийгээрэ одоо битгий дадаа дахиж дараад үйлчлэрээ гэж цаашаа толоог нь хэлж ажилуулах бишээ. Энэ хүмүүсээ орон гоорын шинээр өөрчлөх хэрэгтэй. Монгол улсад сайн ажиллаа хийж байгаа. Шат шатан дээр маш олон боломжтой хүчний нөөц хүч байгаа. Энэ 500 600 гаруй шүүгчдийн чинь 90 гаруй хувийн шударга сайн шүүгчнэр байгаа. Прокурорууд ч гэсэн сайн шударга прокурорууд байгаа. Мөрдөгч нэрч мөн адил. Тэгэхээр энэ зөв асуудалд орж байгаагүй хүмүүсээр нь сольж энэ шинчлэл шүүхийн шинчлэл гэдэг юм байд энээсээ эхлэх ёстой. Аа мэдээч хэрэг энийг шүүхийнхаа шинчлэлийг эргээд энэ шүүгчдийнхээ хараат бус байдлыг хангах үүднээс төр зүурийн тодорхой арга зайлаар ирсэн улс төрчдийн хамаарал аль болохоор нөлөөллөс бага хол байлгахын тулд тэр ерөнхийлөгч байна уу? Ерөнхий сайд байна уу? Ялсан намын дарга нь байна уу? Энэ бүх хүмүүсээс хамааралгүй бид нэр тодорхой хэмжээний энэ хууль тогтоогчд байна. Энэ үндсэн хуулиндаа тодорхой хэмжээний өөрчлөлт нэмэлтийг хийж байгаа юм. Шүүгч нарыгаа бүх ард тумаа олон нийтийн санал асуулгаар гаргаж томилдог. Энэ ямар нэгэн ерөнхий сайд их хурлын дараа ерөнхийлөгчөөс айхгүйгээр тэдний эсрэг шийдвэр гаргаж чаддаг шаардлагатай байв. Тэдний ахトゥ хамаатан сад нь хууль зөрчсөн бол зөрөгтэйгээр шийдвэр гаргаж чадаад тэгээд энэнээсээ ямар нэгэн эргээд сөрөг үр дагавар авдггүй шийтгэгдэхгүй ил далд хэлбрээр ийм шүүхийн тогтолцоогоо бид нэр боловсронгуй болгож хөгжүүлэх хэрэгтэй ма. Энийг манай хууль тогтоогч нар хийх хэрэгтэй. Энийг манай ахмад хуульчт маань зөвлөж энийг харж хийх хэрэгтэй. Дахиад дэлхийд тэр өмнөх цаг үеийн манай ахмад хуульчдын цаг үе өөр болсон. Өнгөрсөн 15 жил, өнгөрсөн дай ялангуяа 10 жилийн дотор Монгол улсын шүүх, прокурор мөрдөх албаа энэ бол бүрэн мартсан. Түрүүн инфа амгалан гишүүнч бас хэлж байна. Энэ Эрдэнэ жамын Монгол ардын хувьсгалт намын дарагч бас хэлж байна. Энэ үнэхээр манай улс бол мавччаад байна. Энийг одоо мэдсээр вэж мдэггүй юм шиг царайлж энийг тайлбарлах гэж энийг хідүүлээ эрх мэдлгүй хідэн хүмүүс сугалчаад нэг нэг нэгэ үгүйсэх гэж. Одоо энийг өөрсдийнхөө төлөө өрөөд ирээдүй хойчийнхөө төлөө өр хүмүүсийнхээ төлөө энийг өөрчлөх хэрэгтэй байна. Энийг зөргөдөө өөрчлөх хэрэгтэй байна. Энд нэр дурдж байгаа бүх хүмүүс гинт хэрэгтэн мөнөөс мөн энэ та нарын очиж сургалт авдаг. Монгол улсын эдийн засаг донор өгдөг. Дэлхийн өндөр хөгжлөлтөөр жишээ тогтоодсон. Энэ улс орнуудын жишээг үздэгэ. Тэнд ийм шүүгч нар, ийм ёс суртэ прокурорууд, ийм улсууд чимээгүй толгоёо илүүлээд ажиллаа хийдгүү юм аа. Тэр сегментийн зоригтгээд улсын дээд шүүхийн дарга байсан хүний үед ямар их завхарл гарсан. Ямар их хулгай дээрм ийм бизнесийн хүмүүстээр, улс төрийн хүмүүстээр гарч исэн. Энэ хүн үргээд өнөөдөр зүгээр дээд шүүхийнхаа шүүгч хэрэг юм чинь. Ийм болохгүй. Соён Бэрдэнэ гэдэг хүн ийм
тод бүх хүмүүсийн нүдэн дээр ил дандаа улс төрийн шийдвэрүүдийг гаргах дандаа ийм хүний гар хөл нөө Чингиз Айтматовын зохиолоор цэвэр манкуртын ажил хийдэг ийм шүүгчнэр байгаа. Энэ нэрийн дуртах юм бол маш олон ийм хүмүүс байж ин шүү дээ. Тэр өнөөдрийн тэр улаан цайн бүр ингээд хөдлөшгүй дэлхийн практиктээ нотлох баримтаа бүрдчээд байгаа ерөнхий прокурорын хэрэг өнөөдөр асан одоо тэр дорлог жив гэдэг хүний хэрэг яагаа хэрэг хэрэгсэхгүй болж байна гэхэд төмний нүдэн дээр ил байгаа боломтын баясгалан гэж энэ хэргийн хамтрагч нь байж. Энэ хүн өнөөдөр таван толгойн бүх төмөр замын эрхийг ганцаараа тендергүйгээр тэр бүм 200 сая долларын төмөр замын эрхийг аваад өнөөдөр ерөнхийлөгчийн ивэлтор байж. Энэ харилцан хамаарлын холбоо биш үү? Энийг нотлох хэрэгтэй юу? Энийг нотлоод ийм хэлбрээр, ийм удаашралтайгаар, ийм хуурамчаар тэр худалдаа өгсөн банкны эзэн Эрдэнэ Билгийн хулгай дээр өнөөдөр улаан цайн нүдэн дээр ил байгаа 49% байныг худлаа өнөнг авлаа. 100% төрийн өмч дархны төмөлгийн үйлдвэр өнөөдөр хүртэл өдөр болгон 60-100 богоныг ачуулж байгаа сахал Эрдэнэ Билэг дээр яагаад хуулийн хариуцлага тооцогдохгүй байна? Энэ манай мөрдөгчнөр хуульч нүдэн сохорсноо. Энэ 100% ард түмний өмч. Энэ орлогоор нэг өдрийнх нь орлогоор 50-60 гэр бүл өнөөдөр амьдрал ахуйгаа шууд утгаар нь өөдөн татах боломжтой. Ийм хулгай дээрмиг манай хуульч, манай прокурорууд, манай мөрдөгчнөр сохруу яагаад харахгүй байна? Яагаад өнөөдрийг хүртэл энийг ингээд шийтгэхгүй яваад байгаа? Яагаад вэ гэхээр эн чинь харилцан хамаарал бүхий ерөнхийлөгчийн институт маш нягт найраа наймаатай ажиллаж байгаагийн том баталгаа нь шүү дээ. Энийг та нар бид нар мэдж байгаа шүү дээ. Бүгдөө энийг мэдж байгаа мөртлөөс энийг мдэггүй юм шиг тайлбарлахгүй тойрж бултхан ч зүгтааж өөрөнгө хил тайлбарч болохгүй. Одоо бид нар энийг өөрчлөх цаг нь болцсон. Энэ хулгайч нарын хэрэг шийдэгдэхгүйгээр ийм удаан хугацаанд шийдэгдэвэл яг энэ цаг хугацааны хэмнэлээр явж байгаа бол Монгол улсад улс төрч болгоны амлаад байгаа шудраг ёс 100 жилийн дараач байгуулагдахгүй. Тийм болохоор энэ 4 жилийн дотор байгуул чадна гэж сонгогдсон улсын хурл 4 жилийн дотор энэ шудраг ёсыг ч тогтоочно гэсэн тэр 17 он сонгогдсон ерөнхийлөгч тэр шудраг ёсоо тогтоогооч. Та нар нэг карматаа болчоод байна шүү дээ. Энийг одоо олон нийтийн нүдэн дээр ил байна шүү дээ. А эсвэл одоо тэр улсын хурлын энэ ерөнхийлөгч хугацаанаас өмнө импичмент хийж огцруулаач. Тэр өөрсдийнхөө холбогдлолтой тэр энэ гинт хэрэгт оролцож байгаа улсуудаа зөргөттэй шийдэж. Монгол ардын намын дарга хурс хөт хандаж хэлмээр. Та яагаад энэ ажлаа хийхгүй байгаа? Эсвэл та өөрөө энэ асуудал дугаа байгаа бол та өөрөө хамтран хамаарал бүхий субъект ингэж л тооцогддог. Дэлхийн эрүүл эрх зүйтэй улс оронд бол шууд ингэж тооцогдоод энэ дээр арга хэмжээ авахгүй бол та энийг хамтрагч гэж тооцогдоод та шууд хуулийн том чанга санкцаар шийтгүүлдэг. Манай улсын хууль бол хангалттай сайн. Хуулийн өөрөө манай шийтгэлүүч сайн. Бид нар харамсалтай энийг өөрсдийнхээ хамаарал бүхий найз нөхдөд өөрөөр тайлбарладаг. Энгийн ар үрийн хаалгагүй энгийн ард түмэнд өөрөөр тайлбарладаг. Энэндээ л асуудал байгаа. Үндсэн хуулинд олгогдсон эрх иргэн бүр хуулийн өмнө эрхтэгч гэдэг нөхцөл байдлыг бүрэн алдагдчихад байгааг энд баталгаа. За баярлалаа. Тэгээ нэвтрүүлэг маань бас өндөрлөх тийш цаг нь төгсөн байна. Одоо оролцогчд маань бас балл болох товчхон товчхон хариулаад явахыг хичээгээрэй гэж бодсож байна. Дараагийн оролцогч Монгол Ардын Өвсгөл намын хотын дарга Эрдэнэ Жимнээс асуулт. Та түрүүн хариулт хэлж байхдаа би өөрөө тэр хонглорч ороод үзчихсэн гэдэг юм зүйлийг хэлж байна л да. Хууль зүйн дэд сайдаар ажиллаж байхдаа Интерпол руу бичсэн захидлынхаа төлөө та хариуцлага үүсэн тэр нөхцөл байдлаа хилээд байна уу те? Тэр бол одоо ингээд хүмүүс тайлбарлахтаа бол инквайрийг хүмүүс энтер гэж явдаг. Интерпол руу захиа өгсөн гэж явдаг. Тэр үед бол би жишээ заримдаа бол хилтгэлтэй. Би Монгол улсыг төлөөлөөд арбитрийн маргаанд явах гэж ирсэн. Яг л би цорын ганц гэрчин байсан. Оронтын хуульчдын ордыг Канадад эзэмших эрхгүй гэдэг хууль зүйн үндэслэлийн бичсэн хууль чинь Эрдэнэс эмгэл гэдэг компани хуулийн элчин дарга байхда миний бичсэн хуулийн төгөлд байдаг. Тэрнгээр би одоо гэрчийн мэдүүд өгөхөд Франц руу явах байсан. Яг 7 хоног юм намайг хэл хаачих. Хэлийн өрөө тавьчихсан. Интерпол руу захиа хийсэн нэрийлтийн дор. Тэгэд Монгол улс 100 сая долларын өрөнд орсон засгийн газар. Би очисон бол тийм байдалд орохгүй байсан. Тэ?
энэний цаана одоо чинь сая үндэсний аюулгүй байдлын зөвлөгөөд энэ хонгийн шүүхтэй холбоотой яваад байгаа одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дарга нь хил дээр 20 сая долларыг машинд очиж ороод орч шв. Дансаар авч болох мөнгийг альбан эсоор хэрэглэх мөнгө болвол одоо хүн болгон баг гар утснаасаа шилжүүлнэ. Ямар ч мөнгө байсан багтдгийг юм байна лээ. Тэр карт мартнд нь ямар ч хэмжээний мөнгө цифрээр багтдаг. Машинаар орж ирч байгаа гэдэг өөр мөнгө. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дараа хилийн гаднаас мөнгө зоож орж ирч ивэл манай үндэсний аюулгүй байдлын зөвлөл байх юм уу? Ер нь бид нар хонглын эзэн мафийн толгойлогч нь хаана байна гэсэн манай хил дотор ер нь манай эзэн байгаа юм уу? Манай их хурлын эрхэм гишүүд ингэж бодож ажилламаар байна. Бид нар элбэг дөрж гэдэг хүнийг хонглын эзэн одоо тийм мафийн толгойлогч гэж бодоод байсан. Дараа нь сахал эрдэнэ билэг гэж хүн бодоод байсан. За одоо ингээд голомтын баясаа гэж бодоод байдаг. Одоо энэ байгаа баттулга ерхийлэгч гэж бодоод байдаг. Хилийн гадна байв яах юм бэ? Их хурлын гишүүдээ арт түмэн телевиз үзэж байгаа, лайв үзэж байгаа хүмүүсээ Ахмад хуульчтай тийм тэд нар шүүхийг атгацсан. Монголын ямар төслийг дэмжиж байгаа үнийн шоронд ийх үү? Юун дээр явж байгаа үнийг явуулах уу, явуулах уу гэдэг шийдэг болсон байл бид нар энэ хуулийн дагуу, онлайн дагуу уг нь яг хуулийнхаа дагуу гэдэг ингээд яриад байгаа цаг юу хуулийг л одоо болмаар байна. Би ягаад өөрийнхөө жишээн дээр болсон жишээн дээр яриад ингэхээр хүн өөрийнхөө мэдхгүй юмыг таамаглаар яриад байвал хүн худлаа ярьж байгаа попорч гэх юм байна. Өнөөдөр чинь манай Баян Сэлэн гэдэг гишүүнийг засгийн газарт нь хамт ажиллаж байгаа Эрдэнтийн 49%-ыг хууль бус хувираар авсныг нь илгэснийхэн төлөө кабинетийнх нь хүмүүс занаад дараа нь хүмүүс дам дам занж хагаад чамайг сайн явах чи харнаш хорон тийнэ гэж хэлсэн. Өнөөдөр өгч байгаа Баян Сэлэнгийг ялахгаа явж байгаа. Нэг ширхэг хүнээс ахуул авсан гэж байхгүй. Нэг төгөр хувьдаа эдсэн гэж байхгүй. А ямар ял өгч ийнхээр үндсэн хууль зөрчсөн, яагаад үндсэн хууль зөрчсөн гэсэн чинь засгийн газрын хуралдаанд 5-д байх ёстой өмийг 3-т хэлэлцүүлсэн байна гэж. Тэгээд хохирлын нэмжээг яаж тогтоож байгаа нөхөр их хурлаас Баян Сэлэнгийг буугаад 17-18 онд өөрөөр хэлбэл гишүүн биш сайд бэлт биш усныхан дараа засгийн газар гуй дараа нь ардын намын их хурлын батлсан мөнгө зарцуулсан хөрөнгөөр хохирлын тогтоогоо юм чинь. Өнөөдөр айгуул их хоёр их найдын орон сууцны хөтөлбөр ингээд хэрэгжээ явах юм бол Баян Сэлэнг сайдын иклүүлсэн орон сууцны төрөөсийн хөтөлбөрийн хохирол нэмэгдлээгээд хоёр их найдаар нэмэгдэх юм шиг байна. Би энийг одоо Ахмад хоёр хуульч маань ярьж байна. Надад ичихгүй бол хэргийг нь татаад үзээрэй. Яг ийм ялаар үүсэж байгаа юм чинь. Энэ бол зүгээр өш хонзонгийн хонглын шүүгч тавьж байгаа. Яагаад та нар ийм хохирлгүй тийм ийм дээр шүүх өөрөө үндсэн хууль зөрчсөн гэж дүгэлт гаргаад яллаад явд юм бэ? Үндсэн хуулийн зөрчлөө ганцхан үндсэн хуулийн төс хэрэгжүүлнэ гэхээр уучлаараа дээрэс гэж байна. Тэгэхээр Монголын маф биш тээ дээрэс гэдэг нэртэй, хонгол гэдэг нэртэй тийм ян занзын нэрээр оршин тогтоод байна. Тэр дээр чинь харин Монголын гадны юу дотны юу гэдгийг одоо харин бодох цагт болсон. Тийм учраас би одоо хоёр их хурлын гишүүд минь оролцож байна. Өшөө ажлын хэсгийн гишүүд нь байна. Хууль зүйн сайд маань нэлийн зөрөгтэй үзчих шиг үлээ. Та нар маань зөрөгтэй вэ? Ард чинь ард хүмүүс байгаа. Хинээс битгий ээ. Ийм том хэргийг зөрөг гаргаад шийдээд Монголынхоо нэг том засаглалыг мафийн савраас салах бол насан уурдын буян шүү. Би олон надаас гадна маш олон хүн ийм хийсэн устөрчдгийгээ бол үнэхээр гараа өргөөд хэмжээд явна шүү. Тэм учраас та бүхний ард бол нэг хоёр хүн байгаа гэж битгий бодорой. Сайн саяараа байгаа шүү. Та нар зөрөгтэй ажиллаарай гэж хэлсэн чинь. За баярлалаа. За дамдын од хуульч бас асууилт олонний анхаарлыг татсан хэрэгүүд дээр дандаа нэр бүхий нэг хитэн шүүгчнэр л нэр дуулдаад байдаг л. Тэгээ энэ шүүгчнэрт хэрэг хуваарлах асуудал яаж ямар зарчим журмаар явдгийн. А энэ шүүгчнэр өөрснөө яг энэ иймэрхүү хэрэгүүдийг одоо шүүнэ гэж шүүгч болсон байдığım уу? Эсвэл энэ шүүгчнэр цаанаас нь хуваарлж өгөөд байдığım уу? Яг энэ асуудал дээр одоо яг ямар практик туршлагууд байд юм бэ? Ямар зарчмаар явах хэрэгтэй юм бэ? Өнөөдөр түрүү би одоо сэтгүүлчийн асуултанд нэг л асуулт асуусан, тэрэнтэнд нэг л хариулт өгсөн. Ер нь би ингээд чадраа болгоо хэлснэг би бодоод бас өөртөө энэ ах надад энэ юунаас сэтгүүлчээс ярид энэ шүүхний шинжтэй шүүхчийн ёс зүй сэдвээр хилцүүлэг явуулах юм гэхээр би за хөрхи одоо ахмадуудаа бас сонсдог болох нь гэж баялаж энэ юунд бэлдсэн бас юм харсан. Тэгсэн чинь шууд одоо хүмүүсийн гомдол ярагдаад одоо шүүх завхарч जैन шүүхч одоо яаж нэг шүүхч өрөөдсөн юм яриад ихээр би үндэ бас их гайхсан.
За ер нь бол шүүхийн шинжил ярих юм байна гэдэг над бол одоо ярих юм бол зөндөө байна. Шүүхийн шинжилж байгаа. Тий. Өшөө шинжилдэг ч ёстой. Шүүх Монголын шүүхэд өмнөө тавьсан зорилтоо хэрэгжүүлж байгаа. А муу юм гэвэл бол мэдээж хэрэг нуухгүй. Энэ бол мэдээж хэрэг. А энэ өнөөдрийн энэ яригдаад байгаа ялангуяа эзэн жамийн энэ амбот нарын ярьж байгаа зүйлүүд хувийн шинж чанартай зүйлүүд өөрсдийнхөө асуудлыг олон түмэнд нялзааж байгаа юм юм харагдаад байна л да. А би зөв шүүхийн шинжлэлийн тал дээр ярих юм бол их юм ярмаар байна. Тэгэхээр зэрэг манайд бол за нэг хамгийн том шинжлэл бол шүүх бол дагансан шүүхтэй болсон. Анх одоо 2013 оноос эхлээд мөрдөгдсөн шүүхийн багц хуулиар бол их олон шинжил явагдсан. Энэ бол ард түмэнд энд бол маш их нааштай хандаж шүүхснэс гэсэнтэй өөрсдийнх нь ажил их өөдрөг сайхан үнээр одоо бас нэг шүүхч хэрэг шийдэх тул ямар мэдлэг чадвартай байх ёстой, өөрийгөө яаж хөгжүүлэх вэ, энэ боломжийг гаргаж өгсөн маш том реформ болж ирсэн. За хоёрдугаар за яг зүгээр шүүхчийн юу нэвтрүүлгийнхаа нүүтэй нэгтэн холбогдуулаад хэлэх юм бол шүүхчийн ёс зүй бол яригдсан яригдана. Тэгээ энэ дээр бол бас их том том өөрчлөлтүүд бол байсан. Хууль одоо бол энэ гаргаад байгаа энэ шүүхчийн ёс зүй өнөөдөр болж өгнө болохгүй байх гэдэг дээр ярих юм бол энэ чинь болохгүй байгаагийн шийдэх арга механизм анхнаасаа байсан. Бидний үйлдэж байсан одооч байгаа хойш байх бол ер нь бол нэгэн хариуцлагатай болох шинжтэй харагдаж байгаа миний хувьд бол. Яагаад гэвэл шүүхчийн ёс зүйн хорог хүмүүс бол бас зарим нь ойлгохгүй нь бол буруу зөрөө ярьдаг. Шүүхчийг хамгаалж яах гэж ярьдаг. Өшөө гадна дотноос янз бүрийн улсууд оруулын эрдэмтэн мэрэгд оруулын энэ бас нэг талаар зүрч байж болно. А тэгтээ бол энэ шүүхийн хороо цагирлын хороо өшөө мэрэгчлийн хороо гэж хэлж байгаа. Тэр үнэхээр ажиллаж чадахгүй, үнэхээр алдаа гаргасан байх нь мэрэгчлийн хороод шийдэх боломжтой. Өнөөдөр манад энэ их зүй орчин нь бүрэн байгаа. Тэгэхээр зэрэг сая нэвтрүүлэгчийн асуусан асуулт бол шүүгчиг дуртай хэрэгээ авч шийдэх юм уу, энэ юу нь одоо нэг тиймэрхүү асуулт асуулаа шүү дээ. Энэ дээр бол ямар ч тийм хувийн чанартай асуудал байдаггүй. Хуулийн дагуу шүүхийн тухай хууль, шүүхийн зарганы тухай хууль энэ дөрцсөн зарчмын дагуу тогтоосон зарчмын дагуу хуучин бүр ерөнхий шүүгч томилдог байсан бол тэрийг болиулаад одоо бүр захимаар хинч энэ зэрэг энэ хэргийг шин авах гэдэг мэдэрчихгүй. Мэдээж яг энэ ч бас нөгөө шүүгчсрийг хамгаалж шүү дээ. Би энэ хэргийг авах ёстой гэдэг юм, би энэ хэргийг шийдэх ёстой гэдэг юм, ийм юм бол ерөөсөө байхгүй, байх боломжгүй байхгүй. Тэгээд нүүр хаагаад өччихсөн гэж би ойлгож байгаа. Тийм учраас энэ асуудлууд тийм ёс зүй зөрмгүй яваад байгаа юм бол байхгүй. Энийг бол одоо шүүх ер нь үнэхээр шинжилж байгаа нэг бол маш сайн шинжилж байгаа шүү гэдэг нь энэ дээр би ахмадын хувьд хэлмээр байгаа. А шүүхчийн ёс зүйн хувьд гэсэн дөрөв яригдж байгаа. Хуучин бол шүүхийн тухай хуулинд бол шүүхчийн ёс зүйн харь хэлсэн зүйл байсан. Одоо бараг 40 гаруй сурагтай. А яг энэ дээр түнд хэрэгтэй үнэхээр үннийг олъё гэж зорж байгаа бол тэр шүүхчийн ёс зүйн хорооны гишүүд хэрэгтэй, мэрэгчлийн хорооны гишүүд шийдвэр гаргахад хэрэгтэй ийм олон заалтууд байна лээ. Би бас уншсан, судалсан энэ нэвтрүүлэх зориулгыг бол бас юм харлаа л да. Эхлээд бол одоо бас нэг хэдэн хүний ер нь зүгээр болохгүй байгаа тэр одоо зарим хүмүүсийн ярьдгаа тэр усны бизнесийг будаадаг ч юм уу ийм юмыг би харин бүр дискурс гаснаасаа хойш гэрийн иргэний хувьд, хуульчийн хувьд зарим хүний хүсэлтээр энэ төр хэрэг маргааны асуудлыг шийдэж яхад үнэхээр тийм байдлын биш байгаа гэсэн ийм санаа төрж юм лээ. Тэгэхээр энэ бол ярихгүй юм бол бас биш ярьж болно. Гэхдээ өнөөдөр энэ асуудалтай шүүхийн шинжилгээтэй холбоотой зүйл биш, шүүхчийн ёс зүйтэй холбоотой юм биш. Энэ чинь хуулиараа зохицуулж байгаа дүрм журамтай хуультай ийм асуудал. А энэ хүмүүс бол гомдол санал оо шүүх завхардаа миний төлөө шийдсэнгүйгээд ингээд гомдол гаргаж аваад энийг зах байгуулалтанд тавь шийдвэрлэх нь зөв байдаг. За баярлалаа. Нэвтрүүлгийн ма цаг бас өндөрлөх төгсч байна. Сүүлийн оролцогчоос бас нэг зүйлийг асууж чадраа болгоогоос. Шүүхэд шүүхэд итгэх итгэл, иргэдийн итгэл
хитэн хүмүүсийн гаргаж байгаа үйлдэлээс болж одоо нэг ч нийт шүүгч нэр бүгднгийн одоо ингэдэг тэгдэг гэж хэлж байгаа биш гэдэг манай оролцогч бүгд дээ чинь манай иргэд үзэгчд ч гэсэн бүгд дээ ойлгож байгаа мэдэрч байгаа. Хамгийн гол нь 11 шүүгчийн нэг хүнээс мөнгө авсан асуудал нь өөрөө асуудалд нөгөө мөнгөтэй үнд нь үйлчлдэг гэдэг нөгөө ойлголтыг чинь батлаад байгаа биш үсттэй гэдэг ийм асуудал гараад ирж байна. Нөгөө тал дээр шүүх гэдэг энэ том бүтцийн байгууллагт орж ирсэн хүнийг эхнээс нь зорилгоор оруулж ирээд тэр хүн зөвхөн тэр улс төрийн болон бусад зорилгын асуудлуудыг шийдвэрлэдэг ийм хүмүүс болоод хувирчихсан юм биш үсттэй. Энчээс л бид нар идэбэрийн шахахгүй бол болохгүй гэдэг ийм нөхцөл байдал байгаа учраас болж өнгөрсөн үйл явдлуудаас хамгийн олон анхаарлыг татсан хэрэгүүдийг ингэж оруулж ирж байгаа маа. За яг та энэ дээр одоо ард иргэд шүүхэд итгэх итгэллийн нөхцөл байдлыг бид нар тэгвэл яаж иргэд сэргийх хэрэгтэй юм бэ гэдэг зүйлийг танаас асууя л да. Яа. Үнэхээр л одоо шүүхийг үгүй хамгаалаад чудрах байх гэдэг юм биш үү? Шүүх чудрах байж нэг юм чудрах болох гэдэг. Тэгэхээр өнөөдөр бол шүүхийг шүүмжлээд тэр үеийн хэл одоо Чирэ улгаа хийсэн хүнийг 10 жил хордог, сая доллар улгаа хийсэн хүнийг сайд болдог гэж өөр нэг тэл царцсан байна. Тэр бол бас олон хүний дүн. Тэрнийг бол одоо яхан шүдрэг шүүхээр асуудал шийдвэрлэх гэж байгаа гэдэг талаас нь биш. А ямар ч байсан гэсэн өнөөдрийн хилцүүлгийг маань гол зорилго шин шүүгч нар ёс зүйн тухай асуудал гэж байд юм уу? А тэр шүүхийг яаж хийх гэдэг чиглэлээр яригдаад байгаа хгүй. Тэр энэгээр гол нь ярихгүй байх гэдгийг би өөрөө хэлээд байна. Би 10 сүүлийн 11 жил шудраг төрөлтөө төрөмс байгуулах гэдэг байгууллага ажиллаж байгаа. Шүүхэд надад бол ахトゥ амралтан гас мэн хинч байхгүй. А зүгээр тийм ушраа шүүх шудраг ууста түүнийг дагаад нийгмийг одоо тогтвортой төрийн одоо дээгүүр албан шалтгааны хуулийн хариуцлагатай байлгыг бол үндсэн хуулийн зэрэг шүүх хоёрыг тийм зөв шинжилж орчин зөв бүрдүүлж чадвал энэ ширээ санд улаацлагдаг асуудал чинь зогсон төрчин тогтвортой байна. Тэнд дуртай амт энэ ууш дэшиг гараад тэгэд хаан зорсноо ирээд байхгүйгээр чаддаг мэддгийг тэнд орших хэрэгтэй. Шүүх шудраг байж ээж нийгэм шудрагаас тогтох юм. Энэ чиглэлээрээ бол би шүүхийг шудраг болгох талаас нь анхаарах хэрэгтэй гэдгээр өөрийн хөргөлдөө хоолыг ярьдаг. Би одоо сүүлийн үеийн шүүх шинжилгээний талаар олоодаг ярьж талбагс орж ийн л да. Тэр өнөөдрийн сэдв бол үнэхээр л тэр ер нь бол бас тийм шүүжлэх хандлагын давмгайлаад а тэрнээс үүш одоо яаж засах вэ? Юуг нь өөрчлөх вэ? Тэрмийн санаагаар бүгдийг нь өөрчлөх юм шиг. Хамгийн гол энэ ярилцсан чинь гол зорилгоч нь бол бас тодорхой хаалт шалтны эсрэг жиглээд нь шүү. Банда хонгилыг долгойлдог ерөнхийлөг шиг нь ураа гээд тэрнийг соль зөрөхтэй хон шийдээдэг гэсэн агуулгаар ярьдаг. Нүг хилчж байгаа асуудал руугаа шүүхийг яаж шинжилгээ юм бэ? Ёс зүйн гэж байгаа мó гүм. Ёс зүйн дүрм гэж байхгүй гэж би хэлдэг шүү. Шүүхийн сахилгаа ороо гэдэг юм байгуулсан. Тийм учраас үнэлэмжийн хувьд бол би даа нар энэ хүмүүстэй адилхан санал байна. Шүүх шинжилгээ шаардлагагүй. Ялангуяа хүний сэтгэлгээгийн шинжилгээ. Тэгээд хамгийн гол нь эрхсэн орчны шинжилгээ. Саяны шүүхийн тухай хууль бол үнэхээр л бас л нэг л талын ширээ сандлын хуваар шүүхийг хэн захирах гэсэн чиглэлээр байна. Тэгвэл одоо процессын хууль шүүхийн гарт нэрлэгддэг хуйлуудыг шүүхийн хугацаанд хэрэг шийддэг, шүүгчд хямлт тавьдаг, шүүх сахилгын хариуцлагын тооцдог, нэрлэг арга чадварыг шалгадаг, тэгээ хугацаагаар нь тооцдог юм. Одоо ерөнхий зөвлөлийн шүүгчнэрийн хэрэг материалтай танилцдаг үү? Хэн яаж хугацаагаар алдаж ийн, хэн яаж хийж ийн гэдгийг тэр мэдхийггүй. Тэгээ шүүхийн шүүхэн дэжчний байгууллагыг мэрэгжлийн удирдлагаар хангах хэрэг нь хасаа тавьчлаа. Харин одоо зүгээр шүүхчнэр дураараа асуудал шийдэх бүх бололцоо нээгдсэн. Тэр эргэцүүлэн зохицуулалтаа зөв хийж өг. Шүүхийн мууруу хийлээ нь үнэхээр би өөртөө хэшээдэг шүү. Одоо тэр нөгөө хэлбэр шуулсан журмаар хэрэг шийддэг гэж ялтны эргэцний гаргаад тавьчихжээ. Тэгээ өөрснөө бол одоо сая тэр хүн хэлсэн хугацаа гэдэг дээр юу хийж. Тэгээ ингээд өөрснөө үйлчилж байгаа хуйлуудаа зөвхөн хэсэг хүмүүс сонсол нийцүүлж хийгээд шудрагсны шаардлага нийцүүлчихгүй болоод энэ чинь шүүхийг муу харагдуулаад байгаа нэг үнц. Дээр нэмээ шүүхэд ажиллаж байгаа улсуудраас үлдэх улсууд байгаад байна. Энэ бол одоо миний үеийн шүүх өнөөдрийн шүүх гэж өөр болоод байгаа юм байхгүй. Шүүх нэг л чиг үүрдэг. Шүүх шүнс ажиллагаа хэлдэг. Шүүгч нь бол орой дээр нь суудаг болохоос прокурор, өнгөөлөгч, нотариат бүгд шүнс ажиллагааны нэг талаас нь оролцдог улсууд шүүх. Шүүхийн шүүр болж шударгаар шийдэх чиг үүргийг нарийнсдаг. Тэрнээс биш
цагдаагийн прокурорын мөрдөн байсаг чи 20 байгууллага ажилтны үйл ажиллагаа шүүхтэй шийдэ амлагдуулаад байгаа. Тэгэхээр мэтгэлцэх зарчим гэдгээр хэрэг шийднэ гэдэг энэ хууль тогтоогчтойгээ хийсэн. Тэр мэтгэлцэх зарчмаар үрдүүлнэ гэдэг чинь шүүх нотлохоор гэдэг үрдүүлэхгүй маргаж байгаа улсууд өөрөө нотлохоор гэдэг үрдүүлдэг. За ойлгомжтойгоор бүрдүүлээд очиход тэр нь үнэн барин тулаа шийдэж шүү дээ. Дээр нэмээд энэ нийгэм тарсан сэл саацуу. Одоо ингээл одоо та нарын өнөөдрийн яриагаар чинь хүн болгол чи тгсэн юм гисэнгээд нөгөө шүүхтэй шударгаар мөрөөр ажиллаж байгаа нэг хэсэгт дарамт толгойхгүй. Тэгээ шүүхтэй харин шударга хийх асуудал шийдэх болж байгаа наалдагч байгаа маа. Шүүхээ шинжилгээ а шинжилгээтэй бол хууль зүйлс орчныг зөв зохицуулъя. А тэгэхэд одоо энэ хууль шаардлага хэр зэрэг хангаж яах гэдгийг мэрэгжлийн хүмүүсээр нь яриулах. Тэгээ зүгээр одоо тэр улсрийн өнцгөр юм болгоныг ошиж ингэж яриад байх юм бол хилцүүлгийн шүрдэн гарахгүй шүү дээ. За баярлалаа. За баярлалаа. За 21 цаг 50 минут болсон байна. Манай нэвтрүүлгийн маань цаг энэ гөрөөд өндөрлөх болчихлоо. Тэгээд нийт оролцсон оролцогчтой бас баярлалаа. Манай өнөөдрийн хилцүүлэгт улсын хурлын гишүүн Инха Моглон, за Сандөг Очор, за нийслэлийн Монгол Ардын хувьсалт намын дарга Эрдэнэ Жамян, за Алтан Дорнод Монгол компани төлөөлөл үдирдэх зөвлөлийн дарга Тордон Гамболт, за мөн Ахмад Хуульч, Монгол улсын Гавьяат Хуульч Чадар Болгоо, за нийслэлийн Ирүү Иргэний хэргийн дав залдах шатны шүүхийн дэргэдэх Ахмадын зөвлөлийн гишүүн Дамдын Одноор оролцлоо. Та бүхний цаашдын ажил үйлс өндөр амжилт хүсье. Манай хилцүүлгийг бас үзсэн үзэгч та бүхэнд сайхан амраарай.